Сайн бацгаа нь одоо та бүхэнд солонгос улсын 2021 оны 7-р сарын мэдээг танилцуулъя. Усны нөөцийн корпорациас уур амьсгалын хямралыг бууруулах зорилгоор ахуй амьдралдаа нүс төрөгчийн хэрэглээг багасгах аян зарлалаа. Иргэд хуучин имэйлийг устгах, унтахтаа интернетийн стриминг унтраах, талоныг мобайлаар авах, эко цүнх хэрэглэх. Эко цүнх гэдэг нь амтны арьсны цүнх ба нэг хэрэглээний ууд зэргийг хэрэглэхгүй байх аян юм байна. Пусан хотод гэрэл цох ихээр үржиж байна. Ус агаар цэвэр бол ихээр үрждэг байна. Зураг дээр харагдаж байна. Metaverse-аар ажилдаа ирдэг компаниуд олширч байна. Олон IT компани офисгүй болж хийсвэр орон зайд гэрээсээ ажилдаг болж байна. Үүнд Metaverse технологиг ашигладаг. Metaverse-ийг сүүлийн үед хөгжүүлж байгаа энэ коронавирус болоод хүмүүс ажилдаа явж чадахгүй байгаа учраас ийм Metaverse-ийн технологиг ашиглаж ажилдаа ирж авдаг болсон. Тайлбарыг харах юм бол гэрээс ажлынхаа газрын сайт руу ороод тэгээ бүр шатаар яваа, лифтээр яваад байгаа ч юм шиг тэгээд хэрэгтэй өрөөнд ороод хэрэгтэй хүмүүстэй уулзаж олддог. Ийм яг л гейм шиг тийм хийсвэр орчин үүсгэсэн байт юм байна лээ. Иргэд төлөөгөө татвараа мөнгөөр бус ийзүүлсээр төлөх тохиолдол байдаг. Иргэдээс татварын оронд авсан орон сууцнуудыг улсын байгууллага иргэдэд хямдаар түрээслүүлж байна. Ийм байр одоо Сөүлд 266 байна. Татварынхоо оронд байр өгнө гэдэг чинь хичнээн их татвар төлсөн хүмүүс юм. Тэгэхээр зэрэг маш их орлоготой хүмүүс байна гэсэн үг байна л та. Имлэгийн мэс заслын өрөөнд камер байрлуулах тухай хуулийн санал хураахад иргэдийн 96% дэмжижээ. Энэ нь мэс заслын үеэр гардаг осол гэмт хэрэг зэрэг илрүүлэх зорилготой юм. Энэ хуулийг би бол хувьдаа дэмжиж байна. Хүмүүс одоо эмчнэр мэс заслын үеэр мэс заслаа зөв хийж гэнэ үгүй юу? Өөр хүн мэс заслалд оролцож гэнэ үгүй юу? Тэгээ янз бүрийн гэмт хэрэг гардаг байгаа. Халуун төсвөртэй шил хагахдаа дэлбэрч байгаа юм шиг хагардаг. Энэ ан цав цуурлт үүснээс болдог байна. За ийм осол ялангуяа орон сууцнд хэд хэд гарсан байгаа. Шилэн хаалга гэнт зүв зүүр яж хагаад хагараад бутраад хүмүүс бас баг хэмжээний гэнт л авсан. Хэрэгүүд гарсан. Зуны амралт ихэл чэж баарл хаалгаа нээжээ. Чэж баарлын аюултай амьтад бол номура мэдүүс хатгуул бол тууралт гарах цагтнах үхэлд ч хүрэх хортой. Том хөөх цагирагтай наймэлж нь хортойд бол хүрч болохгүй мөн хай акул харагддаг. Мөн далайн эргэн усанд буцах урсгалын үзэгдэл рип карент гардаг. Энэ нь далайн эргэд давлгаа эргэд ирээд буцаж хүчтэй урсдаг үзэгдэл юм. Энэ үеэр усанд осолдох тохиолдол олон гардаг. Энэ хүчтэй урсгал хол явах байдаг тул тайван байж хажуу тийшсэлж урсгалаас гарах хэрэгтэй. Чэжүү арал дээр 8 дугаар сар хүртэл маск зүүх зурм тогтоолоо. За энэ зургнуудын тавилаа. Ийм 8 альч нас хол байх хэрэгтэй юм байна. Ийм мэдүүзнаас бас мэдээтэй авах хэрэгтэй юм байна. Ер нь мэдүүзүүд бүгд хортой гэж ойлгоод байгаа. Энэ тэр буцаж явдаг далайн давлгааг одоо энэ зураг дээр харуулсан байна. Хэрвээ ингэж гинт давлгаа өргөж аваад буцаад далаа руу явчих юм бол хажуу тишээ сэлж урсгалаар гарах хэрэгтэй. Яагад бол энэ тийм өргөн биш байх юм байна. Сэжэн их сургуулийн үеийн Шин Дон Кён SCI төрсний Академи сенсор сэтгүүлийн шилдэг бичигч болжээ. Диссертацийн сэдвэн Low Latency Haptic Open Glove for Immersive Virtual Reality Interaction. Энэ нь хэрэглэгчийн үнийн буцац гарын хэмжээ зэрэгээс шалтгаалсан алдааг багасгадаг Bailey Hilton VR хянагч бүтээх тухай юм. Маусны оронд картаа Bailey углаад ажиллаж болох юм байна л да. Зүгээр бичиг баримт бичгэд бол энэ заавал юм Bailey углах хэрэг байхгүй магадгүй энэ юунд л хэрэгтэй баг та дизайн ч юм уу эсвэл гейм тоглоход хэрэгтэй гэж магадгүй л. Нэг 7 хоногийн дотор 349 сурагч корона туссан байна. Корона тархснаас бол сурагч сургууль дээр хичээлэхгүй байгаа. Сургууль 119 буюу 1% байна.
Кёнгийн аймгийн сурагчдын ажил мэргэжлийн дадлагын ажил Samsung Electronics зэрэг 16 компани сургалт болон бусад зардлаг гаргахаар болжээ. Намаг хүүхдүүд ахад манай сургуулийн хүүхдүүд бас ингээд үйлдвэр гуанд нуудаар яваад бас дадлагын ажил хийдэг байсан. Тэрнтэй адил юм болов уу гэж бодож байна. Коронавирусын үүсгэгч SARS-CoV-2 вирусны халдвар эхний механизмыг анхудаа илрүүлв. Сүр шинжилгээ ухааны хүрээлэн ба Чомбуг их сургуулийн судалгааны баг COVID-ийг хулбарлах агшны зургийг авч чадчихжээ. Анхны халдварын байна хамрын created epithelial cells болохыг тогтоожээ. Халдвар дөнгөж авсан өвчтнөөс авсан дэжээс дархлаа гэрэлтүүлж бодох ба шимшин нэг хэсгийн ген экспрессийг хэмжих аргыг хэрэглэн шинжилж ASD2 агуур орган хамрын дотор клетэс эсвэл хамгийн цархын агаартай хүрэлцдэг хэсэг тархсан болохыг баталжээ. Эндээс агаартай хүрэлцдэг хэсгээр дотогш нэвтэрч үрчдэг гэсэн үг юм. Амны доторх хэсээр дамждаг уу гэж үзэж байна. Иймээс хамар дотор вакцин их нь үрдөнтэй гэж үзэж байгаа ч. Чонжуу их сургууль нь дэлхийн дизайны топ 3 шагналыг 14 жил дараалан хүртсэн амжилтыг тогтоов. Оюутан Choi Won-jun ба Chon Tae-yeon нар ID21 уралдааны гол шагналыг авлаа. Америкийн аж үйлдвэрийн дизайнеруудын холбооноос зохион байгуулагдсан ID-анан Германы IFPA Red Dot шагналын хамт дэлхийн дизайны 3 том шагналын нэг юм. Choi Won-jun нь дуу чимээг багсахдаг халттай сандал For Meet-ийг бүтээж оролцсон ба Chon Tae-yeon газарт гал сонөөгчд өмсдөг хантаз вест хүүгээр оролцжээ. За энэ зург нь байж гин сандал ийм халттай байлаа гэдэг ийм том шагнал авчт юм байна. Гал сонөөгчийн хувцсыг би сайн мэдэхгүй юм байна. Уртаа ямар нэг байдлаар ингэж юм өгөх юм уу? Ямар нэг өрхөхийн оронд гараараа өрхөхийн оронд химэл ийм гар шиг юм зүгэд явж авах юм билгүй те. Үндэсний шинжилгээ ухааны музей зуны амралтын хугацаанд баг дунд ангийн сурагчдад зориулж шинжилгээ ухааны кемп явуулсан. Сургалт нь гар урлал, шавж, химэл оюун ухаан зэрэг 31 хичээлээс бүрдэнэ. Оролцох хүсэлтэй сурагчдыг Science Site-д бүртгэнэ. Эцэг эхчүүд энэ Science Site-д бас орж үзэж хүүхдэд хэрэгтэй мэдээлэл тань үгүй юу зүйл бас хэрэгтэй байж магадгүй гэж бодож байна. Үсгүүдтэй аж ахуй яам хөтөн орон нутгийн оюутнуудад дэд сургуулийн бүртгэлийн хураамжинд хүүгүү зээл болгоно. Ер нь зарим сургуулиуд бүртгэлийнхээ хураамжийг байхгүй болгоё гэж ярьж байгаа. Сөүлд амьдарч байгаа насан туршийн дунд хийсэн судалгаагаар оролцогчдын 3/1 нь 1 жилийн хугацаанд секс хийгээгүй гэжээ. Эмэгтэйчүүд нь хүсэхгүй учраас гэсэн шалтгаан их байсан бол эрчүүд хамтрагчгүй учраас гэж ихэнх нь хариулжээ. Мөнгө эрүүл мэнд зэрэг шалтгааныг нэрлэжээ. Коронавирус болоод хүмүүс хоорондоо уулзахаа болцсон бахал гэж бодож. Сөүл хотын захиргаа хүүхэд залуучуудын зуны амралтын хөтөлбөрүүдийн талаар мэдээллийг Youth Navy онлайн платформаар дамжуулан өгнө. Youth Navy-гаас 894 байгууллагын зуны амралтын дадлаг ажил, сайн дурын хөтөлбөрүүдийн талаарх мэдээллийг цаг тухайд нь авч болно. За эцэг эхчүүд эндээс бас хүүхдээ хэрэгтэй мэдээлэл сургалт байна уугүй юу харж болно. Үнгүй сургалтууд байгаа байх гэж бодож байна. Аж үйлдвэрийн сургуулийн баг 217 эцэг эхчүүдийн дунд явуулсан судалгаагаар хүүхдүүд сургуульд явж чадахгүй болсноос эцэг эхчүүдийн стресс ихсэж сэтгэлээр унж амиа орлох тухай боддог хүмүүсийн тоо нэмэгдэж байна гэж мэдгдлээ. Хүүхэд сургуульд явж чадахгүй болсноос амиа орлоно. Жохон тэмэрхүүл санагдчихэв. Өнгөрсөн жил 30 сая доллар давсан өрөнгөтэй солонгос хүний тоосч 6,080 болсноор дэлхийд 11-дүгээрт чагсжээ. Америкийн нэгдсэн улс 101,200, Хятад 29,800, Япон 11,300, Герман 15,400, Канада 10,000, Франц 9,800 баячуудтай болжээ. Америкийн нэгдсэн улс сахиурын хүндийн төв
Сан Жоз баячуудын эзлэх хувь хамгийн өндөртэй хот бөгөөд 727 хүн амд нэг баян хүн ногдчих байжээ. Харин тоогоор бол Нью-Йорк 11475 баян хүнтэйгээрээ тэргүүлж байна. Дараа нь Гонконг, Токио, Лос Анжелес, Чикаго, Сан Франциско, Парис, Вашингтон хотууд ордог. Ковид дэгдснээс хойш баян осны ялгаа холдож нэмэгдсэн байна. Манай бүтээгдэхүүнүүд Америкчуудын харьсны асуудалтай маш сайн тохирч, Америк, Европын зах зээл Аз бараанд итгэл итгэлийг төрүүлж байна. Солонгос хүмүүс ковид эхлэнгүүд одоо ингээд ковидоос олж хамаг юм зогсох нь энэ үед бид нар яаж ажиллах вэ гэдэг телевиз, радио, интернетэр маш хоорондоо хилцэж байсан. Ер нь их хэрэгтэй санаанууд их гарч ирсэн. Тэгэл бүгд л онлайн худалдаанд шилж, онлайн худалдаа, тэгэд интернетэр хийж болох бүхэл зүйл одоо юу гэдэг нь K-pop ч байна, game ч байна, онлайн янз бүрийн худалдаанууд ч байна. За тэгэл үнтэй холбоотой гар утас, компьютер их зарагдаж эхэлсэн байгаа. Тэгээ иймэрхүү салбартай ус орнууд их мөнгө хийгээд байна гэж бодоод байгаа. Өнгөрсөн жил Солонгосын гол сайхны бараа их зарагдаж худалдааны ашиг түүхэндээ анхудаа 7 триллион вонос давж, экспорт нь гэр ахуйн цахилгаан эрхлэл гар утасныхаас давж, Франц, Америк нэгдсэн улсын дараа 3-дүгээрт оржээ. Сонь юм да. Хүмүүс маск зүүснээс болж нүүрэндээ бас будаг мудаг хэрэглэхээ болоод байна гэсэн. Гэтэл их зарагдсан гэхээр бас их гайхаж байна. Магадгүй будагнаасаа илүү нүрээ марчлах, нүрний маск ч юм уу, нүрний тус ч юм уу тэдэр илүү их зарагдсан байж магадгүй. Гэртээ байхыг цаг харахаар бас нүрээ арчилдаг болсон байж магадгүй. Пусан хотод эвдэрсэн лифт 12 метрийн өндрөөс унж дотор нь 20 настай эрэгтэй нас баржээ. За лифт ирэхээр зэрэг шална байна уугүй харж байгаарэ гэж цагтдаг. Хэмэл оюун ухаан зэрэг сүлийн үн технологийн нэвтрүүлснээр соёлын үнд зүйлсийг илүү сонирхолтойгоор үздэг болно. Хүмүүс очиж үздэггүй эсвэл урд өмнө алдагдсан ойрхоноос үзэх боломжгүй зэрэг соёлын үнд зүйлсийн үзэх боломжтой болно. Робот тайлбарлагч хэмэл оюун ухаантай спикер ашиглаж соёлын үнд зүйлсийг тог тухтай байдлаар үздэг болно. За энэ зураг дээр 20 улсын үед үзлэн дүрмгэсэн монгол цэргүүдийн сүтгсэн Ханьянса сүмийн өмнөд талх юм. Хэсэр орон зайд augmented reality ашиглан бүтээжээ. За энд гейм үтж байгаа юм шиг нөгөө дотор нь ороод яваад ингээд үтж болно. Гэхдээ энэ бол жингнээсээ байхгүй. Энэ хаалгыг хаалга уу шин бол юу вэ? Суврга болоо, суврга байсан гэж байгаа нь энийг монголчууд шатаасан юм байна. Уг нь байсан бол Солонгостой хамгийн том, хамгийн өндөр суврга байх ёстой гэнэ. Мэдхгүй юм ундаг юм байгуулсан юм уу? Тэгээд өөрөөсөө байгуулаагүй гэж худлаа монголчууд шатаасан гэж хэлээ. Монголчууд суврга шатаага юугаа их юм гэж чинь зүгээр л нэг шашны л нэг байгууламж үсттэй дотор нь хүмүүс ороод нуугаад гаднаасан шатаах хэрэг гарсан болов уу би л тэгж чадахгүй. Аюулгүй байдлын амнаас зуны амралтаараа бага ангийн 1-13 дугаар ангид сурагчдад хүүхдийн аюулгүй байдлын тэмдэглэлийг гарган тарааж байна. Хүүхдийн аюулгүй байдлын өдрийн тэмдэглэл өдөр тутмын амьдралд аюулгүй байдлын дүрмүүд хэлбэр хөгжилтэйгээр цаана. За энийг бас аваад хүүхдүүдэд орчуулад монгол хүүхдүүдэд бас үзүүлвэл сонирхолтой юм болов уу гэж бодож байна. Зөвсгийн үйлдвэрлэлийн Hana Systems компани 2025 он хүртэл нисдэг такси гэж үйлдвэрлэлт нэвтрүүлэхээр ажиллаж байна. Зураг нь мэжэний юм нисдэг такси явна гэдэг байгаа. Тэгэх юм бол Кангнамаас Инчоны онгоцны буудал хүртэл ердөө 30 минут гэж яриад байгаа. Би бол айгаа сухахгүй юм. Шинжлэх ухааны техник холбооны яам дижитал шин чиглэлийн гол мэрэгчлэлтэн бэлтгэх зорилгоор 21 оны их сургуулийн ICT судалгааны төвийн 8 шин зорилтыг сонгож дэмжин. Сонгогдсон ихтэй сургуулиудад 8 урт хэвчлэлийн хугацаанд жилбүр 800 сая мөнгөний тэтгэлэг болно. 2021 оны хичээлийн жил сүүлийн сургуульд элсэн 3437 оюутны 42.7% тусгай ахлах сургууль, авиасны ахлах сургууль, чөлөөт ахлах сургуулийн сурагчид байна. Янсай их сургууль, Корей их сургуулийн байдал ч бас нэг их ялгаагүй байна.
Сүүлийн сургуулийн эсэгчдийн 34.5%, Ёнсэй сургуулийн эсэгчдийн 28.8%, Сөүл хотын ахлах сургуулийн сурагчид байна. За, тусгай ахлах сургууль, авиасны сургууль, чөлөөт ахлах сургууль, эдгээр бол өндөр төлбөртэй орхон чөлөө өрсөлдөөн ихтэй сургуулиуд байдаг. За, ийм сургуулийн хүмүүс л голдуу сайн дэд сургуульд орч чаддаг. Юнгнам их сургуулийн судалгааны баг 253 градусын температур, шингэн ус төрөгчийн орчинд жижиг тоосыг хүртэл харуулж чадах өндөр наривчлалтай зураг авах чадвартай камерын модулыг бүтээв. Асар бага температуртай шингэн бодис дотор буцлага үзэгдлээс болж камерын дүрс бүдгэрдэг. Төмрийн шин ашиг бүтээж үүсдэг хөөсийг багасгаад гагнуурын шин аргаар хэд бага температурын зочрох тесвэртэй доктортой болж чадчихжээ. Энэ технологиг ашиглан шингэн ус төрөгч хадгалах сав дамжуулах хоолой гагнуур бэлгээний сохгийг ажиглах боломжтой тул аюулгүй байдлыг шалгах технологийн хувьд үйлдвэрлэлийн ач холбогдолтой юм аа. Пүнмён их сургуулийн софтвер төслийн групп 7 сарын 1-ээс 8 сарын 13-ны хооронд 6-7 хоногийн турш Америкийн нэгдсэн улсын ирээдүйтэй IT компаниудтай хамтарч Калифорни улсын их сургуулийн гадаадын софтвер лидерийн алсын зайны сургалтыг явуулна. Энэхүү сургалтанд 2 их сургуулийн оюутнууд баг бүрдүүлж төсөл дээр ажиллаж дэлхийн 5 програм хангамжийн инженерийн лекцийг сонсно. Google, Amazon, LinkedIn, Nutanix, IBM зэрэг компани инженерүүд оролцох юм байна. Боловсралтаа ямар их анхаарч байгааг одоо харуулж байна. Сэжин хотын Бангун ахлах сургууль шууд байн гэрч мөрдөг сургуулийн шилэн цонхнуудад мөрхөөс хамгаалж хальсан ажээ. Сургуулийн ойролцоо амьдардаг зэрлэг шууд цонхыг цаад дотгор гэж үзэхгүй мөрөгдөг тул сурагчид цонхн дээрээс доош 5 см баруун зүүн тийш талдаа 10 см зайтай цэгүүдийг хийх аргаг олжээ. Цонхн дээр ингээд олон цэг зурцсан байна. Хайст судалгааны баг ковидоос эдгэрсэн өвчнүүдийг судалгаа хийж үзэхэд эдгэрсний дараа тис санах эсүүдийн дархлааны хариу урвал 10 сарын турш хадгалагддаг болохыг тогтоожээ. Ковидын халдвар авч эдгэрсний дараа түүний эсрэг дархлаа болох сармөгжүүлэгч эсрэг бий ба санах ойн тий эсүүд үүсч сармөгжүүлэгч эсрэг биетүүд явандаа цуурдаг. Дархлааны санах ойн тий эсүүд нь ковидын халдвараас урьдчилан сэргийлж чаддгүй боловч амьд үлдэх явцтай хүндрэлээс урьдчилан сэргийлдэг. Энэ тухай Nature Communications Academic сэтгүүлд мэдсэн байна. Бомбай бүлчирхэн хорт хавдрын химэл оюун ухааны технологиор онцлог технологи боловсруулжээ. Тухайнгийн шинжлэх ухааны технологийн их сургууль судалгааны баг фотоакустик хэдэвэ болон химэл оюун ухааны технологиг хослуулан инвазив бус шинжилгээгээр бомбай бүлчирхэн занглаа ба хорт хавдрыг ялах аргыг боловсруулжээ. Бомбай бүлчирхэн занглааны 5-10% нь бомбай бүлчирхэн хорт хавдар гэж онцлогддог. Бомбай бүлчирхэн занглааны өвчтнүүдийн онцлогооны хэт тавины зургийг ашиглан микро нүдэл амьсгалаар оруулах биопсийн шинжилгээний аргыг ашиглаж байна. Энэ арга 20% орчим нь буруу гэсэн мэдээлэл байдаг бөгөөд шинжилгээг давтан хийх хэрэгтэй болдог. Бомбай хорт занглааны хүчил төрөгч хандлт нь ердийн занглааныхаас бага үдийг ашиглан өвчтнүүдийн хэт тавины зургийг авч химэл оюун ухаанаар шинжилүүлв. Үрд үнэн зөв онцлох магадлалгүй дахин их болжээ. Ингэснээр давтан шинжилгээ бууруулах боломжтой. Энэ тухай Cancer Research сэтгүүлд нэгтлэгдэжээ. Инчаны 36 сургуулийн одоо биеийн тамирын талбайгаас стандартаас 133 дахин их хүнд металл илэрчээ. Үүнээс 33 нь уритантай, 3 нь хиймэл зүлэгтэй сургууль байна. Never компани 7-р сард жижиг дунд бизнес эрхлэгчд, хүүхдүүд, эцэгчүүд зориулж хувийн мэдээллийг хамгаалах компанид ажил эхлүүллээ. Хувийн мэдээллийг хамгаалах мэрэгчлэлтэй лежинг юу? Жижиг бизнес эрхлэгчдэд мэдлэг шаардлагатай хувийн мэдээлэл сэдвээр онлайн сургалт явуулна. TVNever.com, Never Partner сайтаас үзэж болно. Мюзикл зэрэг амт тоглолтуудыг өндөр чанартай видео контент болгосноор үзэгчд гэртээ үзэх боломжтой болжээ. Дрон зураг авах гэх мэт орчуулын техникийн хэрэгслийг ашиглан сонирхолтойгоор үзүүлж байна. Энэ видео контентуудыг дотооддоо Watch.com, гадаад Amazon Prime Video зэрэг сайтуудад байршуулж байна.
За монголчууд ч гэсэн одоо Amazon Prime Video сайтд өөрсдийнхөө сонирхолтой концертуудыг байрлуулах зүгээр санагдаж байна. Боловсролын ам хүн бүр өссөн үедээ сургууль сурах боломж олох насан туршийн боловсролын системийг дэмжих төсөл Тунгүүг их сургууль, Манжи их сургууль зэрэг 30 их сургуулийг сонгоод нийт 23.4 тэрбум вон олгоно. Сонгогч их сургуулиудын 23 дэд сургууль ба 7 коллеж юм. Энэ төсөл нь насан туршийн суралцагчдыг хүссэн цагтаа их сургууль суралцах боломж бүрдүүлэх зорилготой бөгөөд сургуулийн насны хүн амын бууралт, ирээдүйн нийгэмд гарч буй өөрчлөлтөд бэлтгэх үүднээс явуулж байгаа хэмжээ. Нэг юм эдийн засаг хурдтай өөрчлөгдөж байна. Хурдан одоо хөгжиж хурж байна. Хүмүүс одоо цаг үеэс хоцрохгүй тул банк сурч явах хэрэгтэй л дээ. Тийм учраас энэ насан туршийн боловсролын систем гэж би олгосон энэ хэрэгтэй гэж бодож байгаа. Боловсролын газраас багш нарт багшлах эрх авахтаа мансууруулах бодисын ТПП шинжилгээ өгөхийг шаардаж зарим багш нар дургуутлаа илэрхийллээ. Энэ шинэ хуулиар бэлтгийн хүчирхийлэл бол мансууруулах бодистой холбоотой хэрэгтэй багшлах эрхгүй болсны дагуу шинжилгээ өгдөг зурм тогтоосон холбоотой. Тэгээ шинжилгээ өгөн л үү яагаад дургуутлаа байгаа юм? Ямар нэг хүчтэй л юм. Ковид тархаж байгаа одоо үед солонгосын вирус судлын үрэлэн шинэ бөгөөд хувирсан вирусын эсрэг арга хэмжээ авахар байгууллаа. Ийм вирус судлын үрэлэн аль ч улсад одоо хэрэгтэй болж байгаа шүү байна. LG Electronics компани гэр ахуйн цахилгаан хэрэгсэл телевизэр их хэмжээгээр борлуулж 2-р удирлын байдлаар ашиг нь 1 триллион давж өнгөрсөн 12 жилийн хугацаанд хамгийн өндөр үзүүлэлттэй байна. Тэгэхээр телевизэр солонгосын телевизэр дотроо эд ангиудын харах юм бол өөртөө хийж чаддгүй гадаа зас дандаа авдаг эд ангиуд зөндөө байдаг. Ер нь тэгэл угсраал LG гэж хэд юм Samsung гэл тэр нь бичээл зараад итгэл юм шиг байна л шүү дээ. Иргэд байр худалдаж автал тэр нь хууль зөрчсөн барилга байх тохиолдол олон гардаг. Тагт нь хууль бус байна гэх мэтчилэн шалтгаанаар гинт их торгуул навдулдаг. Иннээс болоод зарчж болохгүй зээлэнд барьцаалчж болохгүй гоцсон шалаанд орсон хүмүүсэд тийм учраас барилга байшаа хотоо сайн хард шалгаж яаж авах хэвээр байна. Кофе чанартай кофений шашны 90% хайдаг. 2019 оны байдлаар жил 150 мянган тонн кофений шаш хайсан гэсэн тооцоо гарчээ. Нэг хүн шарагаар тосх хийдэг. Кофений тосх нь чиг шингэдэг ба сайхан үнэртэй. Хайлаа гэхэд байгальд хоргүй шингэдэг сайн талтай тул Японд руу экспортлдог. Кофений шашин чулууны нунтаг ногооны шүүс наалдуулагч бодис ус хийж зурна. Хүнд юмар дарж хэвэнд оруулна. 5 өдөр хатаахад бэлэн болно. Дотоод чимглэлд ашиглаж олно. Тоосхноос гадна балан харандаа, харандааны сав, цэцгийн сав зэрэг олон янзыг зүйлс хийж болно. Энэ үйлдвэр дотоодод 49 байдаг. Зайн зурган дээр харж байна. Кофений шороо тэгээд тосх гэсэн байна. Ингээд шимглэл хийж болдго юм байна. Янз бүрийн савсуулга хийж болдго юм байна. Солонгост үйл ажиллагаа явуулдаг гадаадын компаниудын 4 менежер төтмөн 3 жил дунджаар 200 сая вон ба түүнээс дээш цалин авдаг. Шинэ ажилтнуудын жилийн цалин 30-35 сая вон байна гэж солонгост гадаад компаниудын холбоо мэдгэв. Судалгааг солонгост гадаадын 30,000 компани дээр явуулсан бөгөөд 165 нь хариулт өгсөн байна. Гадаад компаниудыг бол ер нь ад үзэж шахах бодлоготой байдаг. Монгол гадаадын хөрөнгө оруулалт гэж сүд болдог бол солонгосууд эсрэгээр дурггүй. Аль болох манай улсад энэ гадаадын мөнгө одоо саагаад байна. Тэрийг одоо зайлуулах хэрэгтэй гэсэн яриа бол сонсогдч л байдаг. Эмэгтэйчүүд гэр бүлийн яамнаас 50-с дээш насны ажилгүй эмэгтэйчүүдэд зөвлөгөө өгөх ажил болгоно. Сэтгэлийн хямрал, стресстэй залуус сэтгэл зүйн зөвлөгөө өгөх ажил юм. Samsung Electronics компани хагас дамжуулагчийн супер сайтлын ачаар ашигтай ажиллаж 2-р үйлрэлд ашиг нь 12 тэрлийн бонус давжээ. Тангэн Market, Чунгун Ара, Понгэ Жангтоо зэрэг хуучин барааны онлайн сайтууд дээр цахим хэрэгслүүдийг зарах гэж байгаа л анхаарах хэрэгтэй. 1696 электрон бүтээгдэхүүний борлуулалтыг хориглосон байна. Цахим хэрэгслүү цахилгаан соронзон долгио их цоцролбол бусад төхөөрөмжүүдийг эмддэг. Үүнийг шалгаж KC чанарын тэмдэг олгодог.
солонгос байгууллагуудаас гадна Калифорнид байдаг BACL гэдэг компаниас бас баталгаа авч олддог. Гэтэл үүний хятадууд хурамчаар гаргаж өгсөн ба ингэж хурамчаар чанарын гэрчлэгээ авсан тохиолдол нь 8 жилийн хугацаанд 378 аж ахуй нэгжийн 1696 гэрчлэгээ болжээ. Үүнд Huawei, Hikvision, Brits, Rapport, DIA зэрэг компаниуд өрсөн, дандаа хятадын компаниуд гэж байна. Улсаас эдгээр бараануудыг зархаг хоригложээ. Хуучин барагч дотоод хаанч зархаг хоригложээ. Жижиг хэд ангич зарж болохгүй. Найзыгаа цагдаад мэдээсэн хэрэгүүд гарсаар байна. ЭС үйлчилгээч зогсжээ. Тэгвэл цахилгаан бараагаа үнд хамаарах эсхийг мэдэх арганд барааны кейси тэмдгийн ард байгаа бүртгэлийн дугаарыг Cognib Chanpa Yongguan сайтд орж хайлт хийж шалгаж болно. За үний цан бас хятад бараатай тэмцэх. Хятадын компанитай одоо хятадын компанийг шахах юм бодлого харагдаж байна. Энэ зурган дээр харагдаж байна. Кейсигийн ардын дугаар нь байгаа. За тэгээ ийм сайт руу ороод энэ дугаарыг бичиж байгаа хайлт хийж үзээрэй гэж байна. Авсан бараагаа бас ингэж найдвартай бараа юугүй юу, чанартай бараа юугүй гэдгийг бас ингэж шалгаж болох юм байна. Азийн хөгжлийн сан ихийнхээ төрсөн орнд суралцах хүсэлтэй хосоойл төрхийн хүүхдүүдэд тэтгэлэг олохоо мэдгдэв. Үүнд ихэнх хятад, Японоос, бусад улсаас гаралтай хүүхдүүд хамрагдана. Ихийнхээ их орны их сургуульд элсэн орсон оюутнууд 4 жилийн хугацаанд жил бүр 2.5 сая вон өгнө. Өргөдөл гарах хүсэлтэй оюутнууд танилцуулга тодорхойлох боловсролын гэрчлэлээ зэрэг бичиг баримтаа илгэнэ үү гэж байна. Иймэрхүү байдлаар гадаад эцэг эхтэй хүүхдүүдийг бас солонгосоос хөөж гаргах нэг арга байж магадгүй. Бүтэн шашинч орнуудын хөгжлийн нэгэнлэг COVID-19 улмаас сурах боломж олдсон монгол хүүхдүүд зориулж хичээлийн хэрэгсэл хандивлах аян эхлүүллээ. COVID-19 хурцтай өсөж онлайн үргэлтийн үйлчлэгээ хэсэж байна. Хүнсний зүйлсийг 15 минутанд хүрэх үйлчлэгээ хүртэл гарч өрсөлдөж байна. Арай өнтэй ч гэсэн түргэн өргөн гэдгээрээ эрэлттэй. Мөн 30 минутанд хүрэх үйлчлэгээ ч байна. Гэвч үүний цаанд хүргэлтийн ажилчтай аюулгүй байдал илтгэв. Алдаа усал дагаж гарна гэсэн шүүмжлэх нь ч байна. Хиймдээ аюулгүй үргэлт систем хэрэгтэй болж байна. CATL компаниар толгойлуулсан хятадын батарей үйлдвэрлэгчдийн хүчил олд нь дотоодын том зах зээл хямд материалын хангамж дээр суурилдаг. Япон бол угаас технологи өндөр хөгжилтэй улс ба саяханаас Европын батарей үйлдвэрлэгчид бас энэ салбарт ихээхэн хөрөнгө оруулалт хийжээ. Корея батарейны гурван гол компани цахилгаан автомашины хөгжлөөр тэргүүлж буй Америк нэгдсэн улсын зах зээлд чиглэж ажиллаж байна. 2030 он гэхэд Корея батарейны 3 компани 40 триллион вонны хөрөнгө оруулалт хийх бөгөөд үүнээс 20 триллион вонны судалгааны ажил зарцуулах болно. Засгийн газраас судалгаа шинжилгээний ажил 40-50% техник төхөөрөмжийн хөрөнгө оруулалтанд 20 хүртэлх хувийн татрын өнгөлт үзүүлдэг. Lithium sulfur battery, solid state battery, lithium polymer batteries зэрэг орчин үеийн дахин ашиглагдах батарей худалдаалах ажлыг төрөсгөх нь өнөөдрийн зорилт болж байна. Жил бүр 1100 гаруй мэрэгчлэн бэлтгэн, гэвч литий, никел, кобальт зэрэг дахин ашиглагдах батарейтай холбоотой импортын ашигт малтмлын хангамж бага байгаа нь шийдвэрлэх шаардлагатай асуудал болж байна. Одоо нүүрсээ гэд байхгүй хэрвээд гэж гадагш нь зарах дуртай бол одоо иймэрхүү хагас дамжуулагч юм уу? Зай батарей ихэд одоо ордог материалуудыг бас зарж олно. Дуудлагын такси, дуудлагын жолооч, навигашн зогсоолын үйлчилгээ үзүүлдэг Kakao T-App нь 26 сая хэрэглэгчтэй хамгийн том платформуудын нэг юм. Энэ үйлчилгээ нь бусдын автомашины мэдээллийг хэлбэрхэн олж авах боломжтойгоор эрсэлттэй. Хэн нэгний машины дугаар, загварыг мэддэг бол
та ганцхан минутын дотор өөрийн машин гэж бүртгүүлж болно. Таны автомашин муу эсэхийг шалгах хяналт байхгүй бөгөөд хэдэн ч машин бүртгүүлэх боломжтой. Бүртгэгдсэн машин какаути зогсоол руу ороход зогсоол орж гарсан цаг зэргийг какаутог мессежээр хүлээж авна. Какаутын харьяа зогсоолыг нэмэгдүүлж байгаа тул их хохирол учирч магадгүй юм. Какао мобилити компаниас хувийн нууцлалын асуудлыг арилгахын тулд эзэмшигчийг таних системээр ашиглахаар төлөвлөж байна. IT-ийн салбарын нэг аюултай тал бол энэ хувийн мэдээллийг хин нэгэн дураараа ашиглаж гинтэр хийх ч юм уу бас хөрөнгө мөнгө ингээ хулгайлах боломж ихтэй юм бас их айц төрүүлж байгаа. Кайс судалгааны баг virtual screening технологиг ашиглан COVID-19-ийг эмчлэх эмийг илрүүлснээр зарлав. Virtual screening арга нь шин нэм гарахад зарцуулах хугацаа богиносгож чаддаг тул COVID-19 гэх мэт дэлхийн цар тахлын үед тохирох арга хэмээн сонгожээ. Судалгааны баг өөрсдийн бүтээсэн 6218 эмийн виртуал номын сангаас боломжтой эмийг хурдан хугацаанд сонгох боломжтой компьютерээр виртуал скрининг хийх технологи ашигласнаар цаг хугацаа зардлыг бууруулжээ. Вирусын эмчилгээнд ашигладаг нүклеин хүчлийн аналог дээр үндэслэн хийсэн ProDrag-ийн бүтцийг автоматар үсгдэг алгоритмыг боловсруулж одоогийн виртуал скрининг технологид илэрдэг хуурамч эрэг гардаг асуудлыг шийдэж наривчлалыг сайжруулжээ. Виртуал скрининг хийх платформаар дамжуулан COVID-19 вирусын үржил болон үржигч чухал үргүцэтгдэг protease ба RNA polymerase-ийн дарангуулах чадвартай 38 бодисыг сонгож эцэст нь сармагчингийн бөөрний эс ба хүний уушигны эсийг шинжлэх зэргээр эсийн туршилтын аргаар 3 төрлийн бодис вирусын эсрэг үйлчлэгээтэйг баталжээ. Omipalisib, tipifarnib, imodin энэ 3 юм байна. Omipalisib нь вирусын эсрэг үйлчлэгээр remdesivir-с 200 дахин их боловч хортойд бол нэмэгдэлт туршилт хэрэгтэй гэж мэдгдлээ. Энэ тухай Proceedings of National Academy of Sciences олон улсын эрдэм шинжилгээний институт мэдлжээ. Сүүлийн үед том бичил биетэн ашигладаг хүнсний овгийг боловсруулдаг төхөөрөмж олноороо хэрэгэлдэг болжээ. Байгалийн орчин дээлтэд тул гэртээ төдийгүй том мартууд ч ашиглаж байна. Энэ төхөөрөмж дотор 40 химик хадгалдаг. Энэ бол бичил биетний амьдрах орчин юм. Бичил биетэн хүнсний овг хаягдлыг задалж 95% нь ус болж алга болдог. 5% хөрс хэлбрээр үлдэн. Үүнийг бордоо болгон хэрэглэнэ. Рамэнийг бичил биетэн боловсруулах савнд оруулъя. Ойролцоогоор 1 цаг өнгөрч рамэн ор мөргүй алга болно. Энэ төхөөрөмжийг сулгахсны дараа ямар ч өнөргүй хөнгөн байгальд орчинд хоргүй. Бичил биетэн өөрөө үржиж амьдрах орчин муу бол унтаа байдалд орж 10 жил ч амьдарч чаддаг тул бичил биетэн дахиж нэмж хийх шаардлагагүй. Бичил биетэн л ашигладаг тул аюулгүй чанарын баталгаа авсан гэдэг юм. За энэ дээр зургийг харж байна. Угаалгын машин шиг харагдаж байна гэвч энэ бол үндэ бол хогийн сав. Хүмсний хогийг хийгээд хідэн цагийн дараа арахад ийм хар шороо олцсон байгаа. Их сонио. Ер нь дотор нь ингээд ямар ч хоол унд хийсэн хідэн цагийн дараа ингээд харахаар бүгд зүгээр шороо олцсон байдаг. Тийм учраас том гуанц дэлгүүрүүд, хүнсний дэлгүүрүүд ашиглаж байгаа хүмүүс ч гэр орондоо ашиглаад эхэлсэн байна. Байгальд үнэхээр хэрэгтэй байгаль орчин дээлтэй бүтээгт хүмүүн байна. Бороо орохоор захснууд бөөнөр өвхдөг. Хүчлэг бороо биш, үрдийн бороо ороход хүртэл ус бохирддаг. Учир нь газрын гадаргуудаар янз бүрийн хог бороо орох үед гол мөрөнд рүү урсдаг. Орон сууц, худалдааны бус, хөдөө орон нутаг, ажил дүрийн цогцлбор зэрэг олон газраас бохирдуулагч байдлыг гардаг. Орчин үед засмал зам ихснээс ус хөршин шингэлгүй гол руу урсаж байна. Аргагүй л дээ, янз бүрийн үйлдэл өвхдсэн хүн ам ихтэй болохоор маш их хими бодис урсаж байгаа л та. Усаас ядуу иргэдэд олгохдаг иргэний маргаашны сургалт картны күн 5 сая вон хүртэлх сургалтын төлбөрийг төлж өгч мэдлэг чадварыг дээшлүүлэх боломж олгохдаг систем. Энэ тусламжийн төрийн албаагчид томоохон корпорацийн ажилтнуудыг хүртэлх хамардаг болж хүн тус бүр 5 сая вон хүртэл мэрэгжлийн сургалтын төлбөрийг төлж өгдөг болно. Хөлмөр эрхлэлтэй сүлх хамааран бүх эрхтэй тус картыг олгодог болгон өргөжүүлнэ. Мөн ядуу эрхтэй 350 мянган вон сургалтын төлбөрийг олгодог насан туршийн боловсролын ваучерыг гаргана. Ээлж электроник саяхан Apple-ийн бүтээгдэхүүний Best Shop-доо зарах шийдвэрээ
төр зөксөөч. Samsung зэрэг дотоодын компаниудын эсрэг арга хэмжээ төвшөмжлөлт нөлөөлсөн болтой. Зөвлөлтөө гадаадын бараа зараад дотоодын компаниудынхаа эсрэг ажиллаад гэж болохгүй үсттэй юм чинь. Олон шатлалт худалдааны аргаар 2 тэрлийн вонийг Лойертон завсан V Global X крипто мөнгөний биржийн эзэдэг цагдаагийн газар баримтчилжээ. Биржид хэлсэх болцлоор 6 сая вон данс дорайч нэгийг нийлхийг шаардаж 52 мянган үнээс 2.2 тэрлийн вон Лойертон авчээ. Гишүүн нэмж эсвэлбэл шагнал өгнө гэж олон шатлалт худалдааны аргаар үйлчлүүлэгчид цуглуулжээ. Хэсэг хүмүүс төгсөн ашиг нь бусад хэрэглэгчдээс авсан мөнгөөр төрсөн байна. Коронагийн дельта вирус солонгос хурдтай тархаж эхэллээ. Үүнийг тусан хүмүүс айпар аппликейшнээр шинж тэмдгийн мэдээлж байна. Нийтлэг шинж тэмдгийн үрдийн ханиадтай тустай ханиал халуурах нусгооч гэх мэт. 12-ний өдрөөс эхлээ олон нийтийн үйлчилгээний газар орохдоо коронавирус вакцин илгэсэн QR кодоор хялбархан шалах боломжтой болно. Како компани халдвар төвчөндөө тэмцэх газартаа хамтран QR код нь суурилсан цахим хяналтын үйлчилгээндээ вакцин илгэсэн эсэх тухай мэдээллийг нэмж оруулдаг болно. Энэ нь халдвар төвчний тархалтаа сурдсан сэргийлэх зорилгоор олон нийтийн үйлчилгээний газар руу орох юм. Хувийн мэдээлэл агуулсан QR кодыг уншуулж бүртгүүлдэг систем нь үүнийг ашигласнаар хуурамч хувийн мэдээлэл үүсгэх асуудлыг шийдвэрлэдэг ба COVID-19 бөөнөр халдвар авсан тохиолдолд тухайн газар хэн нэвтрсэнийг үнэн зөв тодорхойлох арга юм. Мөн вакцинжуулалтын гэрчлэгийг хакодог валетэд хадгалж болно. Бас Never Toss зэрэг аппликейшн нэвтрүүлэхүй төлөвлөгөөтэй байгаа. Холбооны 3 компанич бас олон нийтийн үйлчилгээний газар орохдоо бүртгүүлдэг QR X COVOV аппликейшнда вакцинжуулалтын гэрчлэгийг үзүүлдэг болно. Pass аппликейшнийг хэрэглэх бүрт үйлчлүүлэгч мөн эсхийг шалгах тул аюул багтай. 9-ний өдөр Пусанд гангийн өлтөр 50 орчим насны ажилчин шалгаж байсан машинда татагтун орж нас уржээ. Усал гарсан машин бол 8 метрийн урт арматурыг 30-40-оор нь багалж бодог машин. Дөрөн төхөөрөмж зэрэг бодог ба нэг нь ажиллахгүй болохоор нь шалгаж үзэх гэж байтал гинт ажиллаж толгоогоо шугуулсан ажилч байсан ажилчин толгоо навчулдагдан газар дээр нь нас уржээ. Уг нь хилмэт өмссөн байсан байна. За ийм аюул ослоо зөндөө гардаг солонгос руу ажилчаа явуулаад гэдэг энэ зөв буруу бас байхаа сайн. 2006 онд насан туршиаг 11 хүүхдийг цуглаар өвчнцэн эргээр ял эдэлж бүг Ким Кинсиг 15 жилийн хорих ял эдэлж байгаад 9-р сард суллагдах төлөвтэй байна. Ким Гэнсиг хохирогчдыг хүн тачаа өрхөд туслаач гэж хуурч хөнгөө газар аваачаад зодож бэлэн үчирхийлүүлсэн тогтоочээ. Ким Гэнсигийг сулсан тухайн мэдээ сонсон интернет хэрэглэгчид насан туршиаг 11 хүүхэд өчирхийлсэн хүний сулсан цочирдож дургуцлаа илэрхийлж байна. Гарахгүй тулд дахин наривчлан мөрдөн байцаалт хийх ёстой гэж шаардцгааж байна. Дахиж ял нэмэгдээ битгий гарч ирээсэй л гэсэн үг байна л да. Үнэхээр энэ хүн битгий гарч ирээсэй. Амар юм байна. Үндэсний шинжлэх ухааны музей ба Квачоны шинжлэх ухааны музей зүний амралтаар онлайн шинжлэх ухааны сургалтыг зохион байгуулсан. Зэрэгчүүд орж үзээрэй, хэрэгтэй мэдээлэл тавьж магадгүй. Америкийн нэгдсэн улсын Gilliard School хөгжмийн сургуулийн хичээл дээр алдартай хийлж Пинчес Сукерман гэдэг хүн солонгосуудыг эс зөнгөөр ялгарлан гадуурх сэтгэлээлж солонгосуудын дургуутлыг хүргэжээ. Тэрээр хил хэрхэн тоглохыг мэдхийг хүсэл дуулах хэрэгтэй. Солонгосууд дуулдаггүй, солонгосуудын ДНХ-д дуулах авьяас алга гэжээ. Гэтэл оюутан Японго оролтойгоо хэлтэл японууд ч бас дуулдаггүй гэж хэлсэн байна. Өдөрт тус усад 1000 тонн хууч хувц хаягддаг. Үүгээр байшин босгодог компаниуд хууч хувцыг үйлдвэрийн аргаар шахан боловсруулж Plasnel нэртэй барилгын материал гарга авдаг. Plasnel нь ус галт тесвэртэй алхаар цохиод гарахгүй байгаль дээлтэй түүхийд бөгөөд үнэн хямд. Энэ давуу тал нь гадаад тэдийнэ танигцах. Хувцыг жижиглээд ус хөвөн материалыг ялгаж цаас шиг нэмгэн болгон дараа нь дарж хаж халаах эсвэл хараа Plasnel болгоно. Гадна л та нийлэг байдал дотор хүн давуу байдаг тул батгих болдог. За харж байна юм. Байшин барьчихсан хүмүүсийн шалтаарч гарч байна, байшин чарагдчих байна. Технологи нь бол харагдж байна. Хүмүүс мэдээ мэн гэж хандсан нь ялхаж аваад ингэж
мэдхэн мэдхэн болгож агаад сайн дээрээс нь шахаж өгд юм байна. За баг манай эски их арга юм биш үү? Эскиг одоо мэдээч ургас ирчээд мэдээд юм гэж авахгүй ч та орчууд болсон тийм өөр хүнд юм дарддаг болсон байхгүй. Тэгүүтийн боловсрлын газар Тэгүүгийн ажил мэргэжлийн сурталчилгааны үзэсгэлэнг онлайнаар зохион байгуулсан мэргэжил сонгох болон эсэлтийн шалгалтын мэдээлэл зөвлөгөө өгөх зорилгоор эсэлт мэргэжил, ирээдүйн мэргэжил гэсэн гурван чиглэлээр 15 онлайн лангу ажилуулна. 17 томоохон ихтэй сургалт оролцдог бол энэ жил орон зай асуудалгүй болсноос 80 орчим ихтэй сургалт оролцсон. Зүмээр дамжуулан дотоод гадаадын 50 мэрэгчлэнтэй уулзаж олон ажлын талаар хойлголттой болох боломжийг олгоно. За энд ингэж орчин үед ажил мэрэгчлээ одоо улам их олширч зарим ажил мэрэгчл алга болж шинээр ажил мэрэгчлүүд үүсэж байгаа. Энэ талаар эцэг эхчүүд бас завгүй учраас сайн мэдэхгүй ч авч яж магадгүй. Тэгээд иймэрхүү уулзалтанд бас оролцож авах хэрэгтэй үг нь бол өнгөрсөн сарын байдлаар улсын хэмжээнд баг дунд дахлах сургуулийн 310,000 ангид гига түвшний утасгүй сүлжээ, Wi-Fi сурилуулж 250,000 багшийн ноутбук компьютераар хангажээ. Боловсролын ам гиснэр COVID-19 ихээр тархаж байгаа нөхцөд онлайн ба офлайн сургалт явуулах нөхцөлөөр анх мэрэгжлийн чадвараа дээшлүүлэхэд нь дэмжлэг үзүүлнэ гэж хэлж байна. Эцэг эхчүүдээс авсан онлайн сулгаар баг сургуулийн хүүхдтэд 10 эцэг тутмын 7 нь ковидоос болж сургууль дугуйлан төр зогсоосноос сургуулиас гадуурх сургалтын зардал өссөн гэж мэдээджээ. Кёнгиот байгууллалтын корпорац Хосон дүнтэн 2 орон сууцны хороолт Кёнги жаргалын орон сууц барьж эхэлжээ. 1500 өрхийн 20 дахурын сууцны залуучууд шинэ гэр бүл амьдрах эрхтэй. Суулгатын захиргаа залуучуудын төрөөсийн тусламжинд хамрагдах хүмүүсийн тоог нэмж 2-аас 22,000 хүнд нэмж тусламж үзүүлнэ. Энэ залуучуудад сар бүр 200,000 вооныг 10 сар олгохдаг тусламж байна. Залуучуудад хамгийн гол нь байрны тусламж хэрэгтэй байдаг. Гэрээсээ тусдаа гарч байна, шинээр залуучууд хурмаа ээж байна, аль эсвэл гэрээсээ хол газар очиж амьдарч байна. Энэ үед үнэхээр мөнгө ч авахгүй, юу ч авахгүй залуучуудад үнэхээр байрны тусламж нэн төрөнд хэрэгтэй байдаг. Энэ бол альч улсад л байгаа зүйл. Софтвер, химэл оюун ухааны салбарт хүний нөөц эрэлт хэрэгцээ урдастай нэмэгдэж байгаатай холбогдуулан баг дунд сургуулийн боловсрол химэл оюун ухааны анхан шатны мэдлэг өгч эхлэхэн зүйтэй гэсэн санал гарч байна. Шинжлэх ухааны технологийн академиас компьютерийн боловсролын шинжил системтэй сургалтын хөтөлбөрийн үйлдэл холбоо зэргийг санал төвшүүлсэн. Шинжлэх ухааны академийн дуу болоо 93 дугаарыг гаргаж тарааж явах саналтай ихэнх оюутнууд дээд сургуульд эсэгчэд үнцэн алгоритм ба кодингийн ойлголтгүй өрдөгт бол энэ салбарын боловсролыг суралцахад учир дутагдалтай байдаг. Ирээдүйд баян осны ялгаа гэхээс илүү мэдээллийн чадварын зөрүүгээс болж нийгмийн ноцтой асуудал гарч болзошгүй юм анхааруулах бүх хэрэгцээтэй компьютерийн мэдлэг олох хэрэгтэй чухалчлаа. За энэ бол үнэхээр тийм шүү. Соёлын сумпа дүрэг сумпа агшин ирээдүй боловсролын төвсийг нээжээ. Тусдад химэл оюун ухаан кодчлалын сургалтын төв болох сумпа багш химэл оюун ухаан сургалтын хамтран 3D принтерийн загварчлал аппликейшн хийх зэрэг янз бүрийн програмуудыг явуулна. Сумпагу дүргийн дараа багч сонжуу илэхтэй боловсролын төвийг цааш дулан олшруулж хүссэн бүр хүссэн боловсрол авах боломжтой болно гэмин хэлв. За энэ сайхан мөрөөдөл байна. Солонгосын эвдлийн сангаас баг дунд дахлах сургуулийн багш нарт зориулсан медиагийн зуны сургалтыг зохион байгуулна. Уг сургалт нь хэвлэл мэдээллийн бичгийн боловсрол олох хичээл зах өсвөрөө ихэмтэй хэвлэл мэдээллийн хэрэгслээр уулзах зэрэг сэдвэл бүтэн. Эмэгтэйчүүд гэр бүлийн ам хор хөндлөлтөд онлайн мэдээллийг шалгаж 20,000 орчим хортой мэдээллийг илрүүлжээ. COVID-19 болон онлайн хичээлийн нөлөөгөөр интернет ашиглах хугацаа нэмэгдсэнээс анхааралтай авчээ.
Өсвөр насныхны хэвлэл мэдээллийн орчныг хамгаалах төвөөс SNS интернет нэвтрүүлэг зэрэг 53114 зүйлийг шалгаж 20378 хор өнөөлтөд тохиолдол илрүүлж 18421 тохиолдлын хувьд аюулыг баталгаажуулах ажил хийгдэж байна. Олдсон мэдээлэл садар сама видео бичлэгүүд цогцоруулах хүндээ тань өөр хүнээр ахуулах насан туршид зориулсан хүүхэдтэй мөрөгтэй тоглоом тоглох насан дүрээгүй хүмүүсийн биеийн үнэлэхтэй холбоотой мэдээлэл зэрэг байж яам өсвөр насны хүнд хортой 20,000 мэдээллийн хэрэгслийн бизнес эрхлэгчдээс насан туршидтын баталгаа шаардах өсвөр насны хүнд хортой гэсэн тэмдэг хийх зэрэг арга хэмжээ авахыг шаардлаа. Хөл зурцсан газруудад эрүүгийн харилцаг хүлээлгэх зэрэг арга хэмжээ авна. Мөн чадлах програмуудыг шалгахад дотоод хатаадын 222 чат аппликейшн ажиллаж байна. Энэ 2 дугаар сард хийсэн шалгалтаар 44% буурс үзүүлт юм. 222 чат аппликейшнаас 5 нь өсвөр насны нэг хамгаалах хуулийг зөрчсөн байна. За Монголд энэ талаар юу хийж байгаа вэ? Hyundai Heavy Industries үйлдвэрт энэ жилийн дотор 3 ажилчин үйлдвэрийн ослоор нас барж байгаа. Хамгийн сүүлд нас барсан ажилтан өндрөөс бууж явах үед олсон тасарсан байна. За үйлдвэрийн ослоол зөндөөл гардаг. Жирэмсэн үедээ бисфенол А өртөх нь үргийн тархины сэрхтгэн бодох чадварыг бууруулж бие авч явах чадваргүй болгож болзошгүй гэсэн судалгаа гарчээ. Бисфенол А нь хуванцар, хүнсний лаз, дэлгүүрийн талон зэрэгт ашигладаг химийн бодис юм. Бисфенол А нь бид нэвтрэн ороход дотоод шүрлийн системийг алдагдуулж шихрийн шижин хүхний хор тавдар тархалт үүсэлдэг. Хор судлалын институтаас хэлтэй амтан бисфенол А тордход үргийн тархины мэдрэлийн эсийн тоо буурч мэдрэл дамжуулалт буурч байгааг нэгжээ. Энэ хожим өсвөр наснд анхаар сулрах ADHD-д хүргэж болзошгүй харуулж байна гэж судалгааны багийнхан тайлбарлав. Энэхүү судалгааны тухай улсын эрдэм шинжилгээний Cerebral Cortex төлөв нэгтлжээ. За энэ зург нь харж байна. Ингээ харахаар зэрэг нэрэл өөрчлөлтөө харагдаж байна тийм ээ. Зүгээр энгийн үгээр харахад цахилгаан холбооны судалгааны өрөлийн ETRI аюулгүй өндөр үзүүлэлттэй дахин цанагддаг хатуу батарейны ануудын материалыг бүтээжээ. Дахин цанагддаг хатуу батарейны анууд нь электрод дотор литий ионуудыг жигчилжих боломжийг олгодог хатуу электролит ба эрчим хүч хадгалах үүрэгтэй идэвхтэй материалаас бүрдэнэ. Гэтэ хатуу электролит эзлэх хувийг нэмэгдүүлэхэд идэвхтэй материал багасч энерги нэгтрэлийг нэмэгдүүлэхэд тутагдалтай байдаг. Судалгааны баг хатуу электролитгүйгээр титаний дисульфидийг идэвхтэй материал болгон ашиглаж ануудыг бүрдүүлдэг шинэ бүтцийг боловсруулсан байна. Хатуу электролит хэрэглэхгүй байх тусам идэвхтэй материалын агуулмжийг нэмэгдүүлэх боломжтой тул эрчим хүчний нэгтгийг 1.3 дахин ихсгэж болно. Хойшод энерги нэгтрэлийг эрс нэмэгдүүлсэн хатуу батарей бүтээх төлөвлөгөөтэй байгаа ч шингэн электролитууд нь галын болон дэлбэрэлтийн эрсдэлтэй тул хатуу электролитийг бүтээх нь чухал байна. Энэ тухай олон улсын эрдэм шинжилгээний Energy Storage Materials төлөв нийтлээ. За энэ зурган дээр харагдаж байна. Хараагаар таних химэл оюун ухааны үзүүлэлтийг 2 дахин нэмэгдүүлдэг гүнзгий сургалтын технологи боловсруулжээ. DGS-т нь төвөгтэй олон янзын зургуудаас зургнуудын орчны мэдээллийг ялгаж хувиргадаг химэл оюун ухааны мэдрэлийн сүлжээний модулыг бүтээжээ. Энэ нь дүрсний мэдээллийг ерөнхий хэлбэрийн мэдээлэл, хим маягийн мэдээллийг ялгахыг бүтээж, үүгээр домен бүрийн өөр шалгуур ашиглан домен хоорондын ялгааг туслах боломжтой. Ялгсан зургууд хоорондын холбоог ашиглан зург бүр тохирсон хим маягийн мэдээллийг олдог хараагаар таних бүтцийг боловсруулжээ. Суулгатын захиргаа ажлын байрны дарамт төв 9 сарын эцс хүртэл 2 сарын хугацаанд ажиллаулахаа мэдгэв. Энэ өмнө нь хүний эрхийн хилцс гомд хүлээн авч шалгаж байсан боловч ажил дээр дарамт үзүүлэлтийг үзүүлэхийг хориглох хууль хэрэгжиж эхэлсний 2 жилийн өмнө тохиолдсон дээрлэгдэг зөрчлийг идэвхтэй илрүүлэх зорилготой байна. Хууль мөрдөж ажилласанч ажлын байрны дарамт тасрахгүй гарсаар байна. Тус байгууллагын дарга ажлын байрны дээр дарамтыг устгахын төлөө ажиллана гэж мэдгдлээ. Ойн аж ахуйн албад Чамбуг их сургууль дээр иргэдтэй хамтарсан модны 2 дугаар эмнэлгийг ажиллуулна. Энэ бол иргэн тойронд байгаа модны талаар иргэдийн сонирхдаг асуултанд мэрэгчлэнүүд хариулт өгч зөвлөгөө өгч модны эмчилгээг хамтдаа хийдэг хөтөлбөр юм.
модны албаа Чамбуг их сургуулийн модны онцлогооны төв Солонгосын модны эмчнэрийн холбооны мэрэгчлэтнүүд холбогдсон хөтөлбөрүүдийн хамтран төлөвлөж хэрэгжүүлж байна. Модыг сонирхдаг иргэн бүр үн төлбөргөө оролцох боломжтой. Аж ахуй агентлагийн вэбсайтаас үзэж олно. За малын эмч гэдэг шиг бас модны эмч гэж шинээр гарч ирсэн. Энэ бол Солонгос улс шинэ мэрэгчл. NC Soft компани өөрсдийн зохиосон химэл оюун ухаантай орчуулгын хөтөлбөрийг нэвтрүүлээ. NC Soft-ийн тоглоомын платформ Purple-ийн чат болох Purple Talk дээр Солонгос англи хэлний орчуулгын үйлчлэгийг ашиглаж болно. Температур 35°C хэтэрсэн тохиолдолд сүнсийг тасралтгүй буу ашигла. Энэ бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Америк нэгдсэн улсын байгаль орчныг хамгаалах байгууллагаас өгсөн зөвлөгөө боловч үүний өгөөс гэж бүр солгооны үрдэн ухаалт татчих байна. Орчны температур арьсны температуртай адил 35°C хэтэрсэн үед сүнсийг хасах нь орчноос халууныг бид дамжуулж биеийн температурыг өсгөн гэсэн бол Австралийн нэгэн судалгааны баг орчны температур 39°C хүртэл залуус сэнс ашиглах зүгээр гэж мэдээлжээ. Америкийн нэгдсэн улсын холбооны мөрдөх төвчөө 387 цуврал алуурчдад дүн шинжилгээ хийхэд энэ амьтны харгалзалтай холбоотой болохыг олж мэдчихэ. Цуврал алуурчид гэмт хэрэг үүсгэхээс өмнө хүчгүй жижиг амьтдын эсрэг бэлтгэл хийж байжээ. Цуврал алуурчид кан хуус нохоо барьж зардаг байсан үржүүлгийн газар эзэлж байжээ. Кан хуусны эргээ ха тухай өрөө бичгтээ хэрцгий аллага давтан хийдэг байсан. Амьтдын дотор эргэхнийг олон удаа салах явцтай амьтны амь насны талаар эмзэглэхээ болсон. Хүний амь нас ч гэсэн хүчүүгэн санагддаг болсон гэж профессор Ли Сужун хэлэхдээ анханасаа хүмүүсийг харигслах явдал цоон гардаг. Харигслалд суралцах үйл явц бол цуврал алуурчдын дунд нийтлэг байдаг зүйл гэж ярьсан. Мэдээж хэрэг амьтдыг алдаг болгоо амь хэрэг хийдгүү боловч илүү анхаарал хандуулах шаардлагатай байгаа нь харагдаж байна. Хуам эрүүл мэнд халамжийн нэгэнлэгийн жирэмсэл төрөлтийн талаар мэдээлэл өгдөг харин төлөвлөгөө вэбсайтэд эмч мэрэгчлэтнүү зөвлөгөө хүлчилгээ хийлээ. Хэрэглэгчид зөвлөгөөг утсаар онлайнаар авах боломжтой. Онлайн мэдээллийн самбар 24 цагаар нээлттэй бөгөөд ажлын өдрүүдэд утсаар зөвлөгөө авах боломжтой. Жижиг дунд бинтүр нэгжийн яам доор зэдийн зэрэгтэй жижиг бизнесийн нэгжийн туслаар 4586 иргэн тус бүр 10 сая вон 35 тэрбум вон зээл олгочээ. Зээлийн хүн 1.5 бөгөөд зээлийн төлөлтийг 6 сар хойшлуулдаг тул энэ оны дуусах үеийн дарамт байхгүй болно. 24 цагийн турш онлайнаар өргөдөл гарах боломжтой. 3-5 хоногийн дотор зээл авах боломжтой. Өнгөрсөн жил тус улсад буцаж ирсэн солонгос иргэдийн тоо 440,000 болж өмнөх оныхоос өссөн байна. Нөгөөтэйгөр гадагш явах хүмүүсийн тоо 90,000-аар буурч цэвэр урсгал 241,000 болжээ. Цэвэр урсгал нь бүх насны бүлгүүдэд ялангуяа 10-аас доош насны хүмүүсийн дунд гарчээ. Ковидын үед мал сургуулиудыг хааж онлайн хичээл шилжснээс олон хүмүүс буцаж иржээ. Эколог Дэлтэй машины дотоодын борлуулалт 68.9% өсөж 157,567 ширхэг болж экспорт 37.1% өсөж 172,921 болжээ. Дотоодын эрэлт экспорт айлал нь хагас жилийн хамгийн өндөр үзүүлэлттэй. Төрлөөр хайбрид кар, хайбрид машин 63%, цахилгаан машин 13% өссөн байна. Экспорт 5,112 тэрбум доллар болсон өнгөрсөн оны хас 61% өсчээ. Оны эхний хагас давт машины сэлбэгийн экспорт 43.6% өсч 1,161 тэрбум доллар болжээ. За ингээд машин бол их шигээ зараад их мөнгө олоод болоод. Сөүлийн яодын гудамж инвентори модыг сар гаруй хугацаанд гэлгэр цаасаар оруулж энэ нь инвентори модыг эдгээр хурдан шавж болох Аромиа бүнгийн өчрөөс хөвгөрөл 2 дахин нэмэгдсэн тул арга хэмжээ авч байгаа нь засгийн газар мод хамгаалахын тулд модны эмчиг ажиллуулж байна. За ингээд гэлгэр утаар бооцсон байна энэ хорхоонд энд харагдаж байна. Сөүл хот химэл оюун ухаантай Альфа мини роботыг эх сараас эхлэн хүүхдийн цэцэрлэгүүдэд өн төлбөргүй
толгойх туршилтын төслийг эхлүүлэн. Энэ бол хотын дарга үүсэн хүний амласан төслүүдийн нэг бөгөөд асын зайны багш болон химэл оюун ухааны хөгжлийн менежментийн системийг бий болгоно гэж амлаж байна. Энэ удаад нэвтрүүлэх гэж байгаа альфа мин 24.5 см өндөр 0.7 кг жинтэй хүн хэлбэрийн жижиг робот бөгөөд Never химэл оюун ухааны платформоор тоноглогдсон тул Never дээрээс хайж болох зүйлсийг ашиглаж болно. Алхах, суух, чөлөөтэй ярилцах, үлгэр ярих, дуулах 20 асуултын тоглоом зэрэг хийж чадна. Нүдний хөдөлгөөнөөр сэтгэлийн хөдөлгөөн илэрхийлнэ. Soul Child Care гэдэг сайтаас бас үзэж олно. Энэ хүүхдүүд тоглож байна. Ярина, хүүхдүүдтэй тоглоно. Нөхөн сэргээлтийн инженерийн эрдэм шинжилгээний үрэлэн цахилгаан тэргэнцэр гэхмэд хэрэгсэлд ашигладаг хурц сааруулагчийг дотоодын технологиор бүтээж чадчихжээ. Японоос хөвчлэн импортоор оруулж ирдэг хурц сааруулагчийг орлуулах боломжтой болжээ. Энэ гадны цочролт төсвөртэй дуу чимээ багтаа бөгөө хөдлөж чадахгүй өвчтөн дөмсдөг роботыг тохиромжтой. Энэ тухай эрдэм шинжилгээний сэтгүүлд нэгдсэн байна. Ер нь солонгосын аль цахилгаан бараг харсан зарим нэгд ангиа өөртөө чаддгүй гадаадаас авах тохиолдол их олон байдаг. Ажлын байрны дарамтлал 119 хэмээх олон нийтийн байгууллага ажлын байрны дарамтлалыг хориглох хуулийн шинжилсэн залтын хэрэгжлийг сурталчилж компаниуд дүрм журмдаа тусахыг шаардан гарын авлага тарааж эхэллээ. Компаний дүрмд заавал оруулах ёстой 5 өдөр дэмжиг санал болгочээ. Үүнд ажлын байрны дарамтын хэлбэрүүд хамрах үрийг тодорхойлох, хариуцлагатан сонгож ажилуулж шалгадаг болох, хохирогчийг хамгаалах, нууцлах зэргийг тодорхой заах, мэдээллийн дараа шонзоо авахаас сэргийлсэн арга хэмжээ авах, урьдчилан сэргийлэх сургалт судалгааг заавал хийх гэх мэт. Ажлын байрны дарамтлалыг хориглох хууль 10-р сараас хэрэгжиж эхлэх ба ажлын байрны дарамтлал гарсан тохиолдолд шалгах, хохирогчийг хамгаалах, хохироос итгэж шийдэх зэрэг арга хэмжээ авах, үүргээ биелүүлээгүй тохиолдолд ажил олгогчийг 5 сая вон хөтлөх тургуулаар торгон, хэрэг гарсан тохиолдолд энэ тухай бусдад задруулахгүй байх, задруулсан тохиолдолд 5 сая вон хөтлөх торгууль ногдуулна. Хэрэв ажил олгогч эсвэл ажил олгогчийн хамаатан садан ажлын байрн дээр дарамт үзүүлвэл 10 сая вон хөтлөх торгууль ногдуулна. Гэвч ажлын байрны дарамт 119 өнгөлөгч гүндүсав 500 ажилтнтай жижиг нэгжүүд цагийн ажилчид энэ хөл үйлчилдэггүй гэж мэдгдлээ. Датхлын холбоо автомашины ослын төлбөрийг харьцааг хайх боломжтой како доктор суурилсан чатбот үйлчилгээг явуулж эхэллээ. Ослын төлбөрийн харьцаа гэдэг нь талууд хүчирхийлэгч болон хохирогч хохирлыг хувааж төлөх харьцааг хэлнэ. Автомашины ослын төрлөөр төлбөрийн харьцааг хайлт хийх, төлбөрийн харьцааны маргааныг хайж үзэх, автомашины ослын талаар онлайн зөвлөгөө өгөх зэрэг үйлчилгээг 24 цагаар ашиглаж болно. Байгаль орчин яамнаас Чүнчэн бүгдүү аймгийн Чонжуу хотод маргаантай байгаа олноор хортхавдар тус иргэ дахин шалгахаар болжээ. Энэ удаагийн шалгалтаар хортхавдрын шалтгаан болох үйлдвэрийн хог аялаг, шатаац цуухнаас гадна үйлдвэрийн цогцолбор, орхигдсон урхаа зэрэг хортхавдар үсгдэг янз бүрийн өчн зүйлийг судлах болно. Тус нутагт 10 жилийн хугацаанд 60 хүн хортхавдрын улмаас нас орсны дараа байгаль орчны яамнаас оршин суугчд эрүүл мэндэд үзүүлэх нөлөөллийн судалгаа хийсэн болов шалтгааныг олоогүй байна. Үнд орсон суугчид чанаргүй шалгалт хийсэн гэж дургуутлал илэрхийлснээр дахин шалгахаар болжээ. За, ер нь солонгос улсад хорт хавдар хаасаагүй байдаг. Ер нь хүмүүсийн ихэнх нь хорт хавдраар нас ордог. Джим Марктыг ажилуулдаг eBay Korea компани Shinsegae Group өнгөрсөн сард худалдан авсан. Цахим худалдааны анхны компаниуд одоо амжилтгүй явж байгаа шалтгаан цаг үеийг дагаж өөрчлөгдөж чадаагүйтэй холбоотой. Нэгдсэн худалдааны түгээмэл болж байгаа нөхцөд аялал тоглолт, ном зэрэг хитгэн төрлөөр хязгаарлсан алдаа болж байна. Үйлчлүүлэгчд нь залуу ёс 40-60 насныхан болж өргөжж байгаа боловч өрсөлдөөн нэг гол цөм болсон хурдаар цэрэгдчихэ. Хурдан өргөлт өнөөдөр гол өрсөлдөх чадвар болж байна. Интернет худалдааны анхны компаниуд гар утсан худалдааг явуулахад бэрхшээлтэй байсан. Их хөрөнгө оруулалтыг татсан купон асар том платформд суурилсан Naver Shopping төгөөлтийн компани бизнес өргөжүүлж гарч ирсэн SSG зэрэг хүчрэхэг толгойчдоор зах зээл шинчилэн зохион байгуулагдаж байна. Холбооны SGT компани охин компани болох 11 энэ Amazon-тай хамтран ажиллаж монополь болох иргэнэлцдэг ч өнгөрсөн жил алдагдтай ажиллаж өрсөлдөөн шахагдаж байна.
За хөргөлтийн хамгийн гол нь хурд хэрэгтэй. Хурднаас болж жижиг компаниуд томорч том компаниуд амбурч эхэлж байгаа юм байна. Корона роботуудтай хамтран амьдрах амьдралаа урагшлуулж байна. Орон сууцны үүднээс алийн алга хурд хоол ус баруун өрхөөс гадна гадаа болон дотор шилжих боломжтой хөргөх робот гарч ирэв. Хөргөлтийн жолооч он орцны үүдэнд хонх тарж роботоор хоол илээ. Цочид будлаас эхлээд ресторан, имлэг, дэлгүүрүүд төрөл хөргөлтийн роботыг байшин дотор ашиглах нь улам бүр нэмэгцсээр байна. Сөүлд хүмүүс давхар солон хадлаа гэж SNS-ээр шугаж байна. Сайн цаг ирэх юм бэлэгдэл гэж үтцгээж байна. Ер нь солонгос би солон үзээг юм байна. Бороо орсон, жаасан ч ерөөсө солон харагддгүй. Солонгос гэж нэр яах гэж өгсөн юм болоо. Солон ерөөсө байдгүй ус шүүд. Автомашины хагас дамжуулагчийн хомсдол удаа хугацаанд үргэлжилж байгаа Renault, Samsung Motors компани Busan хотдог үйлдвэр түр хагтна. Мөн Hyundai Motor компани, Kia, GM Korea компаниуд үйлдвэрлэлээ түр хөгцсөн хар зогсоосон байна. XM 3 загварыг 3 дуус Франц зэрэг 4 орнд урьдчилсан цахиалга авч 7250 ширхэг борлуулах төлөвлөгөөг даван бийлүүлсэн бөгөөд өнгөрсөн сараас эхлэн Европын 28 орон зарагдчихжээ. XM 3 загвар эхний агаст 20,000 ширхэг орчим зарагдчихжээ. XM 3 загвар нь урд дугаар явдаг спорт машин, хойшод хайбрид болон LPG загварууд нь гарна. Танган онлайн худалдааны сайт ядуу нэгэндээ тусалж үнгүй олзах боломж бий болохоор нано мивэн болонтой болж үнгүй өгчээ. Бага хүн авах нэгдээ өөрөө сонгож олно. Бид өдөржингөө асар том бетон шиг загаснууд зөөсний дараа энэ халуун дэх халууцаж хэцэж хэцэждэг бид. Бусан нутгийн камчон бомб дээр өлтөөсөн далайн бүтээгдэхүүн буулах ажил хийдэг ажилчин ярьлаа. 34 градусын халуун халж байхад хүн өдөр бүр 2-3 тонн далайн бүтээгдэхүүн ангилж хөргөж контейнер үзүүлдэг. Ажилчдын ихэнх нь 40-50 насныхаа. Хөдөлгөөгч агуулах дотор 55-60 градусын хүртэл өвлийн хувц өмссөн ч дээдлэл нь 1 цаг тэсдэг. Хэд хүүтэн халуун нарны орноос цаашаа явж 90 эмээг температурын зөрөв мэдэрч хүн төлөмрийг тэсвэрлдэг хүмүүс. За өвхийн монголчууд бас ийм ажил хийдэг хөө. Дөрөвдөр сард хандивсан Samsung Group-ийн эзэн асан Ligon хэдийн цуглуулга үндэсний музей төрслөг урлагийн галерей тавигдаж олон нийтэд болж байна. 21,600 ширхэг бүтээлийн дотроос хамгийн сор болсон 77 бүтээлийг сонгуулж байна. Хамгийн түрүүнд 70 нийтэд нээлттэй болгоно. Ирэх сарын дунд хүртэл урьдчилсан захиалга зарагдаж дууссан байна. Хамгийн өнтэй тооцогдож байгаа бүтээл нь бол одоо энэ дор харагдаж байгаа хар цагаан уран зураг нь 17-р зууны зураач Джонсоны Эммануэл Бороо орсны дараа гэдэг зураг нийт трилион бонд гэж хэлэгдчихэ. Ингээд улсууд өөрсдийнхөө үндэснийхээ юм уран бүтээлүүдийг өндрөөр үнэлдэг юм байна, хайрлалт юм байна, хамгаалт юм байна. Өөрсдөө л үнэлэхгүй, гадаад юм үнэлэхгүй шүү дээ. Солонгос хүмүүс үнийг сайн мэддэг. Бусанод ирэх оны 1-р сар Лас Вегас хотноо болох дэлхийн хамгийн том цахилгаан бараа ба IT бүтээгдэхүүний үзэгтэн болох CES 2022 данх удаа оролцох гэж байна. CES нь 1967 оноос хойш хэрэглэгчдийн холбооны зохион байгуулж байгаа дэлхийн хамгийн том мэдээллийн технологийн үзэгтэн нэг юм. Энэ бол дэлхийн томоохон компаниудын шинэ бүтээгдэхүүн технологийн чиг хандлагыг нэг дор үзэх боломжтой тул олон улсын үзэгтэн Busan хот үзэгтэнд оролцож ирээдүйдээ шинэ бизнес эрхлэгчдэд гадаадын хөрөнгө оруулалтыг татах зах зээлд манлайлах боломжийг олох нь эх сарын 8-ны дотор үзэсгэлэнд оролцох компаниудыг бүртгэж байна. Шалгарсан компаниудад үзэсгэлэнд оролцох зардлын тусламж болгоо олох нь. За улсаа ингэж хөгжүүлэхийн тулд экспортоо хөгжүүлэхийн тулд мөн бусдаас суралцахын тулд ийм том үзэсгэлэнд бол заавал компаниуд оролцуулах хэрэгтэй. Энд хүмүүс чөлөөтэй очиж үзэж олно. Хүмүүс Лас Вегасд очиж тэр хэд байгаа монголчууд бас үнийг үзэж бас бусдаа сонирхуулж ямар ямар шинэ бараа гарч ирсэн байна гэж үзэлдэг бол бас зүгээр л юм. Та чинтэлтэр монголчууд техник тал дээр юу ч хийхгүй мада. Ерөөсөө юу ч сонсохгүй. Газар тээврийн амнаас орон зай мэдээллийн салбарын томоохон арга хэмжээ болох
21 Smart Joe Expo онлайнаар зохион байгуулж явуулна. Энэ жил 13 жилийн өдөртөө золгоч буу энэхүү экспо бас нэг солонгос дижитал ихэр ус ирээдүг загварчлан сэдвэр явуулна. Хүмүүс метаверс дээр сурсан онлайн үзэсгэлэнгийн тахимд өөрсдийн аватаруудаараа оролцож үзэсгэлэндээ танилцах боломжтой. Орон зайн мэдээллийн салбарын чиг андлага хамгийн сүүлийн үеийн технологийн танилцуулгыг Smart Joy Expo юм уу YouTube сувгаас нь үзэж болно. Боловсролын амнаас өөрөө уншлах аппликейшн гадны аллагад үрдэж өглөө өөрөөр хэдэн удаа мессеж илгээсэн тул цагдаагийн байгууллагт мэдэгдчихэ. Мессежт нь өөрөө уншлах аппликейшний хамгаалалт сул байна. Бүгдээрээ өөрийгөө уншлаарэ. Халдвар авахын тулд нэмэгдэж байгааг харж байна уу гэхчлэн бичжээ. Хакер мессеж илгээдэг ажилтны хувийн мэдээллийг ашиглан мессеж илгээсэн гэж үзэж байна. Хувийн мэдээлэл алдагдсан талаар одоохондоо мэдээлэл байхгүй нь боловсролын мессеж илгээдэг ажилтны нэвтрүүлэг харгаг сайжруулан өрчилж, харин хакерийн нэвтрсэн интернет хаягийг ашиглан олж нэвтрэх хэрхийг насжээ. За энэ хүүхэд түүхтүүд хийсэн болтой. Засгийн газар үйлдвэрийн бүх салбарын хиймэл оюун ухаан болон 5G төрөлцсөн сүлжээгээр хангахаар боллоо. Шинжлэх ухаан технологи юм, Digital New Deal 2-ыг хэрэгжүүлэхэд 25 он үрдлээ 49 тэрбумын хөрөнгө оруулалт хийх юм гэдэг. Digital New Deal 2 нь улсын хөгжлийн төлөвлөгөөний солонгос хувилбарын нэг бөгөөд улсын мэдээллийг хувийншлийнхаа ашиглах боломжтой мэдээллийн далан хийх ажлыг олчлон багтаажээ. Мэдээллийн далан төсөл нь хиймэл оюун ухааныг сургах 1300 төрлийн мэдээлэл 31 big data платформыг бий болгоно. 5G төрөлцсөн сүлжээ нь бусад нэвтрэхт үйлчлэгэн зориулсан сүлжээ бөгөөд тухайлаг үйлдвэр зэрэг үйлдвэрлэлийн зорилготоор ашиглагддаг. Засгийн газар энэ жилдээ багтаан системийг байгуулж тавтамжийг олгоно. Түүнчлэн тус бүрийн онцлог тохирсон хиймэл оюун ухааны өвч дижитал шинжилгээг эрчимжүүлнэ. Түүнчлэн компаниу шинэ контент үйлчлэгийг бүтээхдээ ашиглах дата бүхий нээлттэй метаверс платформ байгуулна. Метаверс гэдэг нь виртуал бодит ертөнцийг хамтдагсан виртуал ертөнц гэсэн нийлмэл үг бөгөөд бодит ба виртуал хоёрын хооронд хил цаг байхгүй ертөнцийг нэрлэдэг. Засгийн газар мобайл холбооны компани, медиа компаниуд, хангамжийн болон хэрэглэгч компаниуд зэрэг 181 компани байгуулга оролцсон Metaverse Alliance дээр төвлөрсөн метасистемийг бий болохоор төлөвлөж байна. Шинжлэх ухаан, юм мөн одоо Digital New Deal 2-ын 1 жилийн амжилтыг холбогдох юмтайгаа уулзлаа. Мэдээллийн даланд 50,000 орчим хүн нийтэд нээлттэй датагийн залуу талбарч 15,000 орчим хүн дижитал сургалтанд 8,000 орчим хүн зэрэг нийт 70,000 гаруй хүн шин төслүүдэд оролцсон байна. Засгийн газар үүгээр дамжуулан ажил эрхлэлтийн хямралыг арилгахад хувь нэмэр оруулсан гэж өөрсдөө өнлөв. 1 жилийн хугацаанд 170,000 орчим компани байгууллага энэ төсөлд хамрагдчихжээ. Цаатай хувийн өвчлөлүүд бие даагад ажилтгүй засгийн газраас янз бүрийн их тусламж авдаг гэдгийг би одоо харуулхыг хичээлээ. Энэ талаар мэдээлэлүүд маш их байдаг. Тэднээс би зөвхөн 100%-ийг сонгож өгүүлж байгаа. Мэдээ бол хэтэрхий их байна. Маш их байна. Нэвэр 2 дугаар үйлэр төлөвлөгөөгөө давуулж дээд амжилт тогтоосон ба хувьцаа нэхүсч 437,500 вон болж зах зээлийн үнэлгээ 1.6 тэрлийн вон борлуулалт 1.6 тэрлийн вон ашиг 335 тэрбум вон борлуулалт ба ашиг хоёулаа дээд амжилтад тогтоожээ. За энэ коронавирус болж IT компаниуд их ашиг олж байгаа. Гүмийн ут үйлдвэрийн ажилтнад зориулж ажлын хувц суугаадаг нийтийн хим цэвэрлэгээний газар болох миний гүмийн цэвэрлэгээг нэлээ. Улсын одоо хим цэвэрлэгээний газар юм байна. Нэг хувц суугаахад 500-аас 1000 вон хямдах юм байдгүй те. Байгаль дэлтэй материалаар хийсэн хувц хийдэг болсон ба дахин бодсруулсан хумцар саваар хийсэн дотор хувц гарч ирлээ. Файла гэдэг компани дотор хувц нь хаягдл педлэн хаяг дахин боловсруулж гаргаж авсан утсаар хийдэг. Дотор хувц болох eco-friendly collection-ыг худалдаанд гаргалаа. За энэ зурган дээр байж гэн. Үнэн 10,000-аас 20,000 вон орчим. Хямдхан юм байна. Газар дэд бүтц тээврийн ам 14-р ухаалаг хотын үндэсний орог байгуулж ухаалаг хотын эрх зүйн зохицуулалт Sandbox болон 7 үйлчлэгийг баталжээ. Компани ухаалаг хотын эрх зүйн зохицуулалтын зөвшөөрөл авбал хууль дүрэм захирагдахгүйгээр 4 жилийн дотор тухайн бүсэд шинэ үйлчлэгээнүүдийг туршиж үзэх боломжтой болно. Суван хотод Traffic Big Data Platform Project энэ тусгай эрх
ажиллаа явуулж байна. Энэ нь тээврийн картад өгөгдөлд үндэслэн зорчигчдод их буудаг газар, хувийн жижиг тээврийн хэрэгслийн скутер, hoverboard, electric motorcycle зэрэг одоо хэрэгслүүдийн зогсоол байгуулдаг үйлчилгээ. Сэжэн хотод болохоор хиймэл оюухантай гэрлэн тохиогоор тусгай эрх аваад туршиж байна. Энэ дүрс тань харгаар явган зорчигч машины тоог мэдж оновчтой тохио гаргадаг юм төхөрөмж юм байна. Тэгү хот ба Сэжэн хотод тусгай эрх аваад хаалтлагаар явдаг автобусыг ажилуулж байна. Энэ зорчигчдийн тоог харж явах чиглэлээ өөрчилдөг. Усан хотод дроноор үерийг урьдчилан таамаглах системээр тусгай эрх авч энэ нь дроноор 3D газар зүйн өгдлийг бүтээж хурд тунц үер зэрэг камшгийг урьдчилан таамаглаж сэргийлэх систем юм. Тэгү хотод өмнө 300 орчим минут зарцуулдаг байсан ус цэвэршүүлэх системийг 3 минут болгон богиносгосон 3 минутын ухаалаг ус цэвэршүүлэх технологи төрчлөх боломжтой болжээ. Энэхүү эрх зүйн зохицуулалтын одоо сандбокс системийг хэрэгжүүлснээс хойш 16 сарын хугацаанд 32 технологи үйлчлэх эрх зүйн асуудлыг шийдэжээ. Ийм бүс байх үнэхээр хэрэгтэй юм. Янз бүрийн одоо шин технологи туршдаг тустай бүс. Тэгэхгүй бол шууд авч хэрэглэх зүйлх гэхээр бас шалгах болно, янз бүрийн асуудал гарна л да. Өнгөрсөн жил 1 сая гаруй доллараас дээш хөрөнгөтэй баячуудын тоогоор Солонгос 1 сая хүнтэй бөгөөд дэлхийн саятнуудын 2% эзэлдэг. Швейцарын хөрөнгө оруулалтын банкнаас нэмэлсэн 21 оны дэлхийн баялагын тайлангаа суулжил өнгөрсөн оны эцэр дэлхийд даяар 1 насанд хүрсэн хүнд ногдох дундаж хөрөнгө 79,952 доллар байж өмнөх оныхоос 6% өссөн. Коронавирусын халдварын дараа дэлхийн төв банкуд хэд банкуг зарласнаар үл хөдлөг хөрөнгө хувьцаа зэрэг хөрөнгө өмнө өсөлттэй холбоотой. Өнгөрсөн жил дэлхийн хэмжээнд 1 сая долларын хөрөнгөтэй 56 сая саятан байжээ. Улс орнуудаар нь авч үзвэл Америк хамгийн их буюу 2 сая хүнтэй байсан байна. Нийт саятнуудын 39% эзэлж байгаа юм байна. Хятад 5.2 сая хүн, Японд 3.6 сая хүн, Германд 2.9 сая хүн, Британд 2.4 сая хүн, Франц 2.4 сая хүн, Австрали 1.8 сая, Канад 1.6 сая, Итали 1.4 сая, Испан 1.1 сая саятан байжээ. Нийт хүн амд саятан эзлэх 14% Швейцар улс тэргүүлж, Австрали 9.4%, Америк нэгдсэн улс 8.8%-аар удаалжээ. Солонгос 2.5%-аар байлаа. Дандаа жил бүр л Америк хамгийн их саятантай, Швейцар хоёр ерөнхийдөө баян хүмүүс гэж харагдаж байна. Усан хот клаудны компаниудтай хамтран IT боловсон өвчнийг сургам бүтээж 2000 ажлын байр бий болгоод Bespin Global компанитай боловсон өвчнийг сургам ажил тавих гэрээ байгууллаа. Bespin Global бол цогц клауд үйлчилгээ үзүүлдэг клауд үйлчилгээ платформын компани бөгөөд өөрсдийн бүтээсэн Multi Cloud мат удирдлагын OS болох Ops Now зэрэг хятад ойрох дорнд Америк зүүн даазын 30,000 гаруй дотоод гадаадын компани байгууллагуудад клаудны үйлчилгээ үзүүлдэг компани байна. Боловсролын амын коронавирусын халдварын улмаас ажил олоход бэрхшээлтэйгээр тусгай мэргэжлийн ахлах сургууль, коллежийн оюутнууд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих зорилгоор 6.3 тэрлийн вон энэ оны 2-р ахсын төсөлд хэмж оруулжээ. Коллежийн 30,000 оюутнд улсын мэргэжлийн үнэмлэх авах хэлний шалгалтын төлбөр, төр бүрийн сургалтын төлбөр 700,000 вон хүртэл төсөлж авах нь. COVID-19 их тархаж эхэлсэн энэ сөүлхтийн дүргүүд онлайн сургалтын контент удаар хангаж байна. Сумбат дүргийн Сумбат сайт, Book Museum, EduGem, Гумчон зэрэг сайтууд байна. Сөүл хот барилгын эрчим хүчний эмнэлт төсөлд хамрагдах үүрэгтлийг хүлээн, хуучин байрлалд эрчим хүчний үр ашгийг дээшлүүлэх цэсвэр хил зарлалыг хүүхүүдэд илүүлэх, тусгаарлагч материал шилэнд наадаг хэсэг юм.
цагаатчдын хүн ирэхин байгуулах сүүлийн жилүүдэд хэд талаар нэрвдэж байгаа гадаад ажиллагчдын ажиллах орчин санаа тавьж арга хэмжээ авахыг уриалав. Цагаатч ажилчдын дотор байр үйлдвэрлэлийн ослыг эсэргүүц хорооноос мэдгэдэл гаргаж 35 градусаас дээш халж байхад гадаа ажилладаг барилга хөтөө аж ахуйн ажилчдын эрүүл мэнд аюулгүй байдал санаа зовж байна. Хүчин бод дулааны хэт талтаас үүдэлтэй хөдлөөс үрдсэн сэргийлэх ёстой. Ажилчдын дотор байр чимглэг майхан л байдаг. Хөдөлмөрийн амны зөвлөсний дагуу хамгийн халуун цагаар ажиллаа зогсоож завсарлаг авах нь бараг боломжгүй цалин асдаг. Засгийн газар болон орон нутгийн засаг захиргаа цагаач ажилчдад хүргүүрийн төхөөрөмжөөр хангах цалин нас зайлсхийх боломжтой байрны байрлуулах зэрэг арга хэмжээ авах хэрэгтэй гэж хэллээ. За ингээд гадаадынх нь яриалаад ер нь бол хэмжээгээр ч гэсэн хүлээж авдаг тийм учраас яриалах хэрэгтэй. Хүчит хөдөлгдөг танган сайт танган чана гэдэг утасны үйлчлээтэй боллоо. Гэнт болцолтой өөрчлөлт шаардлагатай олон хүн цугларддаг олон нийтийн газар бий болоход хэцүү байх. Хөдөлтөө үлдэн дараа асуух зүйл гарах зэрэгт ашигтай байх болно. Шинжлэх ухааны технологийн хүрээлэн улс төрчийн түлш хадгалах оновчтой материалыг олж чадах платформ бүтээсэн гэж мэддэг. Одоогийн байдлаар улс төрчийг тээвэрлэх материалыг янз бүрийн нөхцөлд үр дүнгээр нь үнэлдэг тул үр дүн шууд харьцуулах боломжгүй тус багийн төрөл бүрийн шингэн органик улс төрчийн зөөвөрлөгчийн катализаторын концентрац уралд ордог бодисын концентрац температур даралт зэргийг гаргаж авах нөхцөлийг янз бүрээр тохируулах замаар анализ хийх боломжтой төхөөрөмж ба процессыг бүтээжээ. Мөн улс төрчийг гаргаж авах катализатор дүрмэлсэн өмнө тухай энержи конверсн менежмент зүтгэлд нэгжээ. Багш дэлгэцтэр гарч хүн шиг харагдаж байгаа ч албартай үний дүрсийг дүүрэлгэж хэлсэн химэл оюу ухааны креатор юм. Үнийг саяханаас онлайн лекц юм платформ болох 101-р ангиддаг Deep Learning аргаараа аудио видео технологиор бүтээжээ. Химэл оюу ухаантай багшийг бүтээсний дараа текст оруулахад хангалттай. Уншаад өгч нь гэсэн. Сурагчид жинхэнэ хүн шиг харагдаад химэл гэж мэддэхгүй байх гэж үнэллээ. Химэл оюу ухаан виртуал бодит байдал, big data зэрэг шин технологиг хослуулж боловсролын салбарт шинээр гарч ирсэн идэвхтэй хэрэглэх нь улам бүр нэмэгдэж байна. Боловсролын компаниуд зураг авалт түрээсийн зардлаа хэмнэж засварлах ажлыг богинсгохдог тул химэл оюу ухааны багш нарын нэвтрүүлдэг болжээ. Багш нар илүү олон хичээл заах боломжтой болжээ. Лекцийг мөн олон хэлбэр рүү автомат руу орчуулж болно. Мам AI компани оюу ухааны чадварыг дэвшүүлэх замаар сурагчдад зөвлөгөө өгөх, асуултанд хариулах гэх мэт ярилцах чадвартай болохоор төлөвлөж байна. Modpress-ийн Ganga AI application математикийн бодлогын зургийг авч хайлт хийвэл алгоритмар хэдэн секундын дотор шийдлийг өгдөг. Улс орны худалдааны нэгэнлийн ажилтай хэлхтээ дэлхийн EduTech зах зээл 25 он гэхэд хурдцтай өсөж 346 тэрбум доллар төгрөх төлөвтэй байна. Ухаалаг төхөөрөмж төгөөмөл болж онлайн боловсрал төгөөмөл болж байна. COVID-19 улмаас EduTech салбар илүү өгчж байна гэж хэлв. Монголчууд бол энэ ал ашигтай л юм байна. EduTech онлайнаар сурах боломжтой бол одоо гадаадд очиж ирэхт өндөр төлбөр төлж сурах ал байхгүй онлайнаар бас сайн сургуулиудад одоо онлайн лекцүүдийн үздэг юм сурах боломж гарчирж байгаа нүг ашиглах хэрэгтэй. Токиогийн олимпиадад оролцож байгаа тамирчдын Фукушимагийн хоол хүнс өгөхгүй дээ солонгостойг очноор дотоодын бүтээгдэхүүн авч очоод хоол хийж өгч байна. Солонгосын спортын албанаас Токиогийн олимпийн тамирчдын хатхны ойролцоо жижиг зочид буудалд түрээслэн хоол хийгээд хүргэж өгч байна. Ширээний теннисний тамирчин Жан Үжин ийм хоол ийм жаа медаль авч чадна гэж хэллээ. Тийм солонгос ер нь тамирчдын олонд юу хийгээд өгчих бол одоо хүч мөрчгүй болгох ухаан мэдрэлийн одоо сулруулах ямар нэг юм хоолнд нь хийж өгч байгаа хүчгүй болгох юм уу гэж хардддаг. Тийм болохоор тамирчдаа өөртөө хоол хийж өгдөг. Ер нь бол энэ бол юм мууснаа байх ёстой гэж боддог. Нэг гуанз хятад кимчиг дотоодын кимчидээ халиад дотоодох гэж хуурч борлуулж байгаа баригдчихэ. Ингээд борлуулсан гэж кимчи 7500 кг. Хөтөө аж ахуй бүтээгдэхүүний чанар шалах албан өлтөрсөн оны орны тэмдэглэлд зурцсан 1771 компани илрүүлжээ. 849 компанид ирүүгийн хэрэг үүсгэж 922 компанид 240 сая воны торгул ногдуулжээ. Зөрчлүүдийг авч үзэхэд
хэмжээ 420 тохиоллоор хамгийн их ба гахаа мах 200, үхрийн мах 198 байжээ. Хэцтэй улаан чинжээгээр хийсэн чинжүүний соусыг онлайн худалдаагаар дотоод их гэж зарж өгсөн тохиолдол гарсан. Хуцааны хөрөнгө оруулалтад ашигладаг үнд цаасны компаниудын гар утсааны аппликейшнуудаас NH Investment Securities-ийн Namu аппликейшн эргэлгчдээс хамгийн өндөр оноо авчээ. Хэрэглэгчдийн тал орчин хувинд программын алдаа эсвэл эвдрэл гэмтэлтэй тулгарсан байна. Хэрэглэгчийн эрх хамгаалалт газраас хамгийн олон хэрэглэгчтэй аппликейшн 6 аппликейшн хэрэглэгчтэй. Тэгэхээр таалагдсан талаар судалгаа явуулжээ. Энэ нь Investment Securities-ийн Namu аппликейшн хэрэглэгчдээс хамгийн өндөр оноо авчээ. Дараа нь Samsung Securities-ийн Impop Qum Securities-ийн Yongmun S, Mirae Asset Securities-ийн M-Stock, Korea Investment Securities-ийн application дараалалар оржээ. Хувьцаанд оруулсан хөрөнгө 5 сая вон хүртэлх хэрэглэгч 25.7%, 10-аас 30 сая вон оруулсан хэрэглэгч 18%, 30-аас 50 сая вон оруулсан хэрэглэгч 13%, 100 саяас дээш вонтой нь 9.3% байна. Цагийн ажил хийх гэж ирсэн Узбекистан оюутанд мансууруулах бодистой юм өгөөд 8 цагийн турш гавлж байгаа цацсан эргээр 56 настай эрэгтэй 2 жилийн хорих ялгааноолоо. Тэрээр оюутанд ходоод нь сайн витамин гэж хэлээд Zolpidem-тэй ундаа уухыг санал болгоод ухаалдан гутан цуцсан байна. Zolpidem мансууруулах бодис бөгөөд зөвхөн эмчийн заварар худалдаж авах боломжтой. Оюутан сэрээд оргож хараад цагдаад мэдгэдэж солонгосоор өмнө нь цогтуу хүн хохроос эргээр нэг жил хоригдох ял эдэлж байжээ. Маа намаагүй хүмүүсийн өгсөн идчих юм хамаагүй идчих болохгүй. Солонгосын дайны үеэр Америкийн сэргийн онгоц Сөүл хотын Юнсан дүргийн бөмбөгдөж байгаа бичлэгийн нийтд үзүүлсэн. 50-оны 7-р сарын 16-ны өдрийг Сөүл хотын захиргаа Америкийн үндэсний архивас уг бичлэгийг хүлээн авч Юнсаны турсамжийн үзэсгэлэнгийн танхимд тусгаа үзэсгэлэн гаргаж эхэллээ. Үүнээс гадна Сөүл хотын орсон сувчтын бичлэгч бас байна. За энэ дээр харагдсан маш эртний зураг. 50-70 жилийн өмнөх зураг байна. Алдар түүхтийн Baby Shark зохиогчийн эрхээ нэхэмжилж шүүхтэд ялжээ. Энд дуу боловсролын контент хийдэг Smart Study хэмээх стартап компанич Baby Shark Dance видео YouTube дээр 9 тэрбум гаруй үзэгчтэй болж нэгдүгээр чагсаж байсан. Америкийн нэгэн улс хүүхдийн дууны зохиолч Джонни Өвлийн өөрийнх нь дууг ашигласан гэж шүүхтжээ. Smart Study компани хойд Америкийн ардын дууг үржижсэн тул түүний хөгжимд хамаагүй гэж тайлбарлажээ. За энэ дуугийн үзсэнлтэй Baby Shark Dance гэд үнэхээр л яг энэ Baby Shark-ийн яг үндсэн дуу нь мөн байлээ л дээ. Гэвч нэг ардын дуу уучраас гэд ах шиг байна. Машины хаягдлын дуугаар хэлсэн 100,000 км гүйсэн жилэгддэггүй удаа идэлгээтэй гутал идэх залуус гарч иржээ. Зөвхөн дууны өдөө хэсгийг огтлж аваад гутал сандаалны үйл хийж байна. Жилд нэг тэрбум гаруй урт машины дугуй хаягддаг тул шийдвэрлэхэд хэцүү хог хаягдл юм. За энэ олон хагархаа дугуй Монгол руу явдаг гэдэгтэй миний мэдчихэж байгаа. За энэ дээр одоо хайчлаад ингээд гутал хийж болох юм байна. Хамгийн илэгддэггүй тийм сайн гутал болдог гэж байна. Боловсролын ам Кюбо мөнгөтэй хамтран багш сурагчид зуны амлалтаараа цахим ном зээлж унших номын мөрөөдөл бүгдүүдрийн хөтөлбөр явуулна. Сурагчид өөрийн байгаа хот аймгийн төгсөө кёг чухаг чивэн системээс үзэж болох бөгөөд сургуулиас сурцсан хүмүүс EduCert-ийн сайтаас үзэж болно. Жижиг дунд үйлдвэр юм тэврийн салбар хүнд байдалтай байгаа бол 780 жижиг дунд үйлдвэр тэврийн зардал олгоод тусна. Экспортын хэмжээ тэврийн зардал зэргийн харгалзан 10-20 сая вонны үнэтэй ваучер олохоор төлөвлөж байна. LG Electronics робот хөгжүүлгээр хэрэглэгчдийн санааг цуглуулах зорилгоор Чэрийн робот инкубейшн коммужан робот инкубацийн 1-р уралдааны явуулны оролцохыг хүссэн баг хувь хүмүүс ирэх сарын 26-29-ний өдрөд уралдааны вебсайтаар дамжуулаг үргэлж гарах боломжтой. За, иймэрхүү уралдаан бол хийж авах ёстой.
Хөнгөн аймгийн Шин Шот энэ жилийн эцсэд хизээч хаанч ашиглаж болох насан туршийн боловсролын онлайн платформ байгуулсан. Платформ байгуулад Хөнгөн аймгийн насан туршийн боловсролын онлайн портал JSEC-тэй холбоно. Тус хотын хүн ам өнгөрсөн оны сүүлчээр 500 мянга давж том хотод тооцогдох болсон тул статустаа төгссөн арга хэмжээ авна гэж хотын хариуцлагатай ажилтан ярьлаа. Жижиг хотод хүн ам эмхийн тулд янз бүрийн арга хэмжээ авч явуулдаг. Хонжи хотын зүүн дүрэг тоосон байшингуудыг залуу бизнес эрхлэгчдэд ашиглуулна. Дайрны засвар, түрээсийн төлбөр, материалын зардал, бүтээгдэхүүн үйлдвэрлэх зардал зэргийг багтааж 13 сая вон үйлдвэрлэх цанхүүжилт олгоод туслана. Хөтөө эцгүй байрнууд зөндөө байгаа гэж ярьдаг хүмүүс улмал хот руу төвлөрөөд байгаа. COVID-19 эмрэл байсаар байгаа ч ажлын байр бий болгож ажлын байрыг нэмэгдүүлэхэд хувь нэмрээ оруулсан солонгосын 100 компаниг шалгаруулла. Хөдөлмөрийн ам SK Hynix 4 жил тасралтгүй ажлын байр нэшлдэг компаниар шалгаруулв. Үйлдвэр 38, холбооны худалдааны 12, үйлчлэгээний 9, эрүүл мэндийн 9 компани шалгарчээ. Эдгээр компаниуд нийт 18,551 ажлын байр бий болгочээ. Амьян жоод алхад бэрхшээлтэй хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс робот нөхөн сэргээх үйлчилгээ үзүүлнэ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төв нөхөн сэргээх робот бол WEG ботыг сорилуулна. Зурган дээр энэ харагдаж байна. Хөдөлгөөний бэрхшээлтэй хүмүүсийг банк хөдөлгөж явах хэрэгтэйтэй энэ ажлыг өмнөөс нь робот хийж өгөө. Зөөлөн зөөлөн ингээд банкын хөдөлгөөнд оруулж өгөх юм. Машины судлын шир бол хамгийн сайн чанарын үхрийн шир байдаг. Хаягдл машины судлын ширээр цүнх хийдэг хүн байна. Үнийг сонссон машины судал хийдэг компаниуд хаягдл ширнүүдэд авчирч өгдөг болжээ. Тэрээр хайртай машины хаягтаа судлыг нь гэртээ авчир санал болгочээ. Дараа нь энэ санаа төрсөн гэж ярилаа. За ингээд хаягдл машины шидээр энэ арсын юу ширийг авч агаад гутал цүнх юм. Голдо цүнх хийгээд байгаа энэ хүн төрив центр хийж байгаа. Гахан ширний гуанцны ажилчин түмпэнд хятад манжуу угааж явахдаа хөлөө бас түмпэнд илжсэн. Бас дээр нь манжуу угааж явахад зүлгүүрээр хөлөө бас зүлгэж угааж байгаа видео SNS тархаж олон дургуцлыг хүргэв. Энэ ресторан Сөүлийн Сочи дүүрэгт байрладаг Памбай Чүкбар гэдэг гуанц юм байна. Энэ гуанцд очиж шалгалт хийсэн гэж байгаа. Суулгатын ажилчдын эрхийг хамгаалах 18 төв өнгөрсөн жил 22,366 зөвлөгөө өгчээ. Энэ урд оноос өссөн үзүүлэлт юм байна. Цалин цагтаа өгөхгүй байх асуудал хамгийн их байсан. Ажлын цаг амралт ажиллаас халах цахилгаан шийтгэлийн талаар хамгийн их асуужээ. Сөүл хотод ажилчдын эрхийн талаар зөвлөгөө өгөх утас 16612020 эсвэл вебсайт labors гэж сайт байгаа юм байна. Эндээс асуулт тавьж олно. За манай монголчуудын ихээр зөрчигддөг байх энэ утсаар асууж агарэ. Чолообөхтө аймгийн имшил тосгоон байгалийн бохирдлоо сэргийлэх үүднээс мөсөнжийн авчирч өгвөл арын цэврийн цаас эсвэл батареагаар сольж өгөх компанид ажил явуулж байна. Цуглуулсан мөсөнжийн угааж ариутгасны дараа зах гэхмэд шаардлагатай газруудад үн төлбөргүй өгд юм байна. Мөсөнжийн микропластик нэг төрөл болох супер шингээвч полимерээр хийдэг бөгөөд байгаль задарч шингэдэггүй хортод бол дахин ашигладаг болжээ. Сөүлхтийн захиргаа Түмдэмөн дүүргийн метроны ухаагийн буудлын орчин бохир усны шугамас өмхийн үнэр хамгийн хангалттай газарт бол үнрийг арилгах төсөл хэрэгжүүлсэн. Муухай үнэртэй байдлаас болох ус төрөгчийн сульфидийн усан дуусдаг шин чанарыг ашигласан шүршигч байгууламж бичил биетний дотор нь хийдэг сульфур оксидайзин бактериатай савн нарийн шингээгчийн ашигласан арга зэрэг технологиудыг ашигласан. За ер нь Сөүл их муухай үнэртэй газар болсон гэдэг явж байгаа л гинт нөх муухай үнэртэй л тэгээд нэг хөшөө хүмүүс нэг муухай үнэртэй суудаг тэтрийн үр нь гэрээс юу үнэртэй юм болоо цаа хаалга онгосхоор амар муухай үнэртэй л юу юм болоо мэдхгүй гэр дотроо бидсаад байт юм уу усаа татдгүй юм уу мэдхгүй. Усан хот нийгмийн эмзэг давхаргын хүмүүсийн гэртэн төрөл бүрийн цэвэрлэгээ хийдэг HF Clean House төслийг хэрэгжүүлсэн. Мөнгө ханжаан, Монгол харцуу гэдэг бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг Мөнгө шигбум, Мөнгө үнс гэдэг солонгос компани байдаг.
Тус компани 100 жилийнх ойгоор Чанаа нутгийн захиргаан 100 жил болсон модон савнуудаа бэлтгэлжээ. За тэгээ энэ компанийн нэр нь яагаад Монгол гэдэг юм бол гэдгийг хайж үзлээ. Тэгээд ийм онлайн юу тайлбарчтайгаар л тус компанийн нэрний учир нь Монгожон буюу Монгол худаг гэдэг үгнээс гаралтай байна. Энэ компани энэ Монгожон гэдэг худагнаас усан авдаг тул худагны нэрээр компаниа нэрлсэн байна. Энэ худагны түүх нь юу вэ гэдгийг хайгаад үзсэн чинь Монгол цэргүүд Японы руу дайрах өмнө тус нутагт байрлаж байхдаа усны эргэх болсон тул худаг өгчээ. Худаг олон жил болсон ч одоо ч сайн чанарын усттай тул хүмүүс хэрэглээ л энэ сайн одоо сайн чанарын усттай үнгээр хийсэн цуг шин бол хүмүүс авах юм байна л та. Зурган дээр харагдчихээн энэ сарвч дээр нь сарвч барьчихсан юм гой худаг гэдэг юм бэ. Тэгээ нэр нь Монгол жон гэдэг Монгол худаг гэдэг нэртэй худаг юм байна. Чанаан гэдэг хоттой гэдэг юм байна. За Чанаан хотод монголчууд таньдаг хүмүүс байгаа юм шиг санагдчихэв. Сүүлийн иргэдээс бүрдсэн сайн дурын байгууллагын 6737 гиш олон газарт очиж COVID-19-ийн эсрэг цэвэрлэгээ хариуцлал юм. Вакцинжуулалтын төв тус бүрд очиж сайн дурын үйл ажиллагаа явуулна. Холон намд аймгийн Хэн нам тусгаан гадалж имсний дараа Хамборгцаа амжилттай тарж ургуулж та чухам технологийн төвийн ICT-д өндөр технологийн байрны 1000 м квадрат газарт хам борхоцоо тариалж байгаа бөгөөд тэр жилийн 2 дугаар хагасд урхц сурах гэж байна. Жилд 78,000 тонн импортоор авдаг дотоодын урхц 7 тонн л байна. Энэ бас гадл манго, инжир, кив зэрэг 16 олон орны жимс тариалж байна. Ингээд цаг уур халуун болохоор зэрэг халуун орны жимснүүд ургаад байгаа, ургаж болоод байгаа. Сник дулаарлын нэг шинж юм аа. Samsung Securities Iceland Metaverse платформд шагналыг гартуулцлыг зохион байгуулж байна. Samsung Securities YouTube-ийн дүр Tabita гэдэг видео бичлэгээ дамжуулан баяр хүргэж захирал менежер, салбарын менежерүүд Tabataруудаараа хамтдаа дурсгалын зураг авахуулсан. Захирал Жан нэлээд олон хүн цуглахад хэцүү байгаа энэ ажилчтай аюулгүйгээр баяр хөөрөлд оролцуулж, метаверсийг ашиглах боломж өгч, хурдстай өмчлөлт бүнтэй дижитал орчны үндсаасны бидний хэрхэн ашиглах талаар болох боломж олгосон гэж хэлсэн. Нөгөө үндсаасны брокер компаниуд зураг дээр хавчийн дарганар нь ингээд юм гой гой аватаруудаараа оролцсон байна. Эмгтээчүүд гэр бүлийн яам, эмгтээчүүдийн хөлмөр эрхэлтийг дэмжих зорилгоор IT контент дижитал зэрэг ирээдүйн мэрэгжлийн сонголт явуулж хүүхэд асрах ачааллыг хөнгөвчлөх бодлогоо хэрэгжүүлэхэд 2.5 трилион вон зарцуулна. Чонгидуу аймаг шударга бус судалгаанаас болж хөрсөн жижиг дунд бизнес эрхлэгчдэд хувьцаа онлайн зөвлөгөө өгөхөд хэрэгжүүлж шаардлагатай өмгөөлөгчд зөвлөгөө өгч болно. Уцаар өргөлт гаргах очиход хүндрэлтэй байгаа бол онлайн зөвлөгөө өгөхөд хүсэн үед ашиглаж болно. Жижиг гэдэг сайт байна. Энэ юу гэсэн үг вэ? Жижиг бизнес эрхлэгчдэг том бизнес одоо том компаниуд жоохон дээрлэхэд байдаг янз бүрээр одоо өөр одоо харилцагч байхгүйг нь дайламдуулж үнийн хит буулгадаг ч юм уу эсвэл бүтээгдэхүүн илүү үнэтэй зардаг ч юм уу янз бүрээр иймэрхүү дээрлэх асуудал гардаг үн эсрэг бол ингэж хууль байдаг. Тийм одоо бизнесийг шударга явуулахгүй гэсэн нэг тийм хууль байдаг. Сочгууд дөр хоол тийчлийн дутагдaltaа хүмүүсийг үнэгүй болох манай орооны сайн ресторан төслийг дэмжинэ. Энэ хоолны карта ресторан төсөлөл хоол тийчлийн дутагдaltaа хүмүүсийг үнэгүй болгодог төсөл юм. Дүүргийн 60 орчим ресторан сайн дураараа оролцсон. Оролцох ресторануудыг дүүргийн вэбсайтаас сайжруулах боломжтой. За, Шинан картын дахин боловсруулах хуванцар Recycling-аар хийсэн карт ашиглан жилд 310,000 орчим хунцар лонхыг ашиглахаар төлөвлөж байна. Суулгатын захиргаа Fintech Startup дэмжих байгууллага Seoul Fintech Lab-д орох компаниудыг шалгаруулна. Энд орвол экспорт дэмжих хөтөлбөрт оролцох боломжтой. Одоогийн байдлаар дотоодын болон гадаадын 100 Fintech гарааны компаниуд байрлаж байна. Сайтаас нь олж үзчих болох юм байна.
Зээлийн батлан талтын сангаас стартапс платформ StartupNest 10 дахь удаагийн хөтөлбөрт хамрагдах хүсэлтэй компаниудыг бүртгэн Ажил төрийн 4-р хувьсгалын салбарт үйл ажиллагаа явуулж буй 3 жилийн дотор шинээр байгуулагдсан компаниудыг оролцуулах бөгөөд социал вентур, финтех зэрэг салбаруудын компаниудаас 82 компаниг сонгож батлан талт хөрөнгө оруулалт гэх мэт санхүүгийн дэмжлэг гадаад гарах тусламж зэргийг олно. Гар утасны санхүүгийн платформ тоосыг ажилуулдаг Viva Republica бүх үйлчлүүлэгчтэй насан туршийн шилжүүлгийн шинтгэл үнэгүй үйлчлэгээ үзүүлнэ. Одоогийн байдлаар 12 оролцооны банк, интернет банк 500 мянган шинтгэл авч байгаа бөгөөд зарим банкуд үйлчлүүлэгчийн зэрэглээс хамаарч шинтгэлийг ногдуулдаг. Боловсролын ам хүсэн хөнгөр хүсэн үедээ их сургуульд сурах боломжийг олгох насан туршийн боловсролыг дэмжих төсөл Бонгогийн их сургууль, Мянжийн их сургууль зэрэг 30 их сургуулийг сонгоно. Нийт 23.4 тэрбум ван олгоно. Сонгогдсон дээд сургуулиудын 23 дээд сургууль ба 7 коллеж юм. Энэ төсөл нь насан турш хүрсэн суралцагчдыг хүсэн цагтаа сургууль сурах боломжоор хангах бөгөөд сургуулийн насны хүн амын бууралт, ирээдүйн нэгэн гарч өөрчлөлт зэрэг төлөвлөснөөс явуулж байгаа хэмжээ. HSBC Korea компани, Microsoft Korea, Shopee Korea, JA Korea тантран гадаа зах зээлийн зэрэг бизнес эхлүүлэх сонирхолтой залуучуудад цахим худалдааны мэдлэг олгох e-зам програм явуулна. Оролцогчид гадаад зах зээлд нэвтрэхтэй холбоотой маркетинг, ноу-хав зэрэг төрөл бүрийн онлайн сургалтанд хамрагдаж бизнесийн бүтээлийн гэрчилгээг авах болно. Та иймэрхүү сургалтуудыг сайн үзэх хэрэгтэй. Монголчууд гадаад зах зээл дээр яаж ажиллах тухай ерөөсөө улаан ойл гэдгээр харагддаг ойлгомжтой компани алга байна. Мэргэжлийн хэмжээнд бол ажиллаж байгаа компани харагдахгүй байна. Солонгос бараа их мундаг гэхээсээ илүү энэ зах зээлтэй яаж нэвтрэх вэ, яаж ажиллах вэ, яаж өөрсдөг рекламадах вэ гэдгийг сайн мэддэг. За үгээр өнөөдрийнхөө мэдээг дуусгая. Дуустал сонсон та бүхэнд баярлалаа.